Powered by Airplan. Powered by Airplan. Podcast Room та бүхэн дээр хэрэгд билэн болсон байна. За тэгэхээр та бүхэн 3 сарын 8, 3 сарын 15, 22 ингээд 7 өдөр Улаанбаатар хайдааны чиглэлд шууд нислэгтэй аялууд маань үргэлжлжилж байгаа гэдгийг дуулахд таа та бүхэн аялал авах хэсэл гайхамшигтэ дурсамж бүтээх хэсэл 72 72 42 42 утсаар залгараа. podcast room-ийм хамтрахча. He Paris. Mo TV. Stanley. Дасаймацхан уу манай хам podcast room эпсиод 3 ихлэхэд бэлэн болсон байна. Тэгэдэ power by Airplane airline хөгчи дэд манай podcast-тэй хамтэрж ажиллаж байгаа. Nomon Homestay-ийн Stanley brand бид эрт хамтэрж ажиллаж байгаа. А мөн Э парис э парис бидэрт амтарч ажиж байгаа нэг юм амгаалцгаая. Мо ТВ бидэртээ амтарч ажиж байна. Окей, ингээд манай эпсод 3-ын зочноор Тонголгийн санчир хүрэлцээ ирсэн байна. За сайн байна уу? За сайн байна. Тэгээд подкаст үзэж байгаа үзвч шүү дээ. Өнөөдөр мэндийг хүргэе. Аа. За. За санчир. Тэлий халуун сэтд байлаа да. Тий. Яагаад халуун сэтд байсан нугасаа хүмүүс мэдчихээ баях. Тэгээд ер нь бол би бас подкастанда дөрвөлөө суудаг бол энэ удаад сачтай яг сайхан хойлхнаа суудаг нөмнөр гарч байгаа ярилц чи гэж бодсон юм. Өнөр бол хойлоо хийд ч нэн чуда ярилцсан бол нь юу ч одоо сагсан мөмгийн талаар арч юм. Би миний бодлоор дандаа сагсны сагсан мөмгийн талаар л ярилцах болох гэж би бодчихсон л та. Тэгээд тий угаасаа өөр нэг нэг зүйл байхгүй л. Сагсан мөмгийн талаар би хөвчлээ ярих болох гэж бодчих. Тэгээд яахоо би юу болохоор ингэж байгаа юм. Одоо дедлайн дуустал одоо бол би бас өөрөө нэгдүгээр сагсан төртей очираас бас гой сагсч та оруулж ингээ гой хоорондоо ярилцахийг хүссэн. Тэгээд хоёрдогт бас аа одоо сагсман эгөө гой сэтэб байгаа очираас хүмүүст зөв сонорхолтой болов гэх. Тэгээд энд adat бол би санчрыг бол яа шижгаад орулъя гэдэг үртэний албагдаад. Тэгээд одоо ерөнхийдөө хоёлоос чи бас өмнө бас миний шоунд эрэлцэжсэн тийм. Тэгсэн. Орцсожсэн. Одоо ингээд битээрийн одоо хоёр дахь хоёр дахь гээд тийм. Хоёр дахь ингээд одоо юу маань болж чинь ярилцлага маань болж. Тэгээд өнөх нь бол бас ардсан гоо ярилцлага гэхээсээ илүү шоу учраас бас нарийн ширхэг юм бол ярьж амжаагүй бахаа гэж бодож байна. Энэ ягш нэг хоёр гурвуулаач үл орсон шүү дээ тийм. Тэгсэн. Тий. Эди явах оржсэн. Аа. Тий. Тэгэд нөгөө цүнх шалахч хэссэн шүү дээ. Тэр одоо гэхдээ. Тэр нэг хэсэг яваадлаасаа яа, тий биесээ сошиал дээр олж харсан. Тий. Тэрийгтэй жинхнээсээ гээч асуухад ер нь харин тэгээ л хүмүүс юу ийж ябт, ус буслааш хүмүүс. Бом бом гэдэг үст юм яа дээ. Саяхны хүмүүс асууж байсан. Ахаа. За. За, Санчир энэ жил Налах البيзонсаас тоглолоо. Ахаа. За, тэрний өмнө нь болохоор Эрдэнт Маイナーсаас тоглож байсан. Тэгээд Шоートルын асуултаас л эхэлчихэж бодож जैन л л тоо. Аа. Эрдэнэт Майнерс аас гараад Нолох Бизнес руу орсон. За. Шалтгаан нь юу эсэйн гэдэг асуулт л их багад ирэл л л тоо. Яг энэ хөдөө би бол Facebook дээр бас санчраас юу асуухыг хүсчих ингээд өөрийнхөө personal account-д тер бичээд. Тэгээд бас асуухад энэ асуулт бол нэлээд их иржсэн. Тэгээд бас айгуул сонирхолтой сонирхолтой асуултууд маань ирж ирсэн. Тэгээд энудад бол асуултаа нээс эхэлчихэж бодож जैन л л тоо ийм тайнерсаас налаг бизнес руу яагаад орохоор болсон бэ? За тэмдэж ир уу гасаа энийг бол яг албый оснор гэх юм уу? Юу нэг хүмүүс асуух юм би энэ төр үн хариу өгж байгаагүй л дээ. Арта яг энэ бас нэг үл ойлголцтой төв үгдний сахисны хөштийн хүрээнд гэх юм уу? Сүм хүмүүсийн хооронд юм хөтөө. Яг бол утаажилтганыг ойлгохгүйч зарим нь бол яг хуухээр манерсын коуч одоо дээ тоглуулахгүй байгаа. Тэгээд энжер яваасаа. Эсвэл энжер снийм таардгүй ч юм уу тийм. Хитрхи амаяч гэдэг юм уу. Тэмхүүмүүд байдаг яахгүй хүмүүсийн шүүмж л те. Коментүүдийг бол би харж ирсэн. Тэгээд яахгүй ерд энэ дөр бол нэг тайлбар өгүй гэж үних бодоог явьжсэн. Яахгүй хүмүүс өөр өөрөстэйгээр ойлгоно. Тэгээд өнгөлтэй энэ юмс гэж. Бас тэгээд ялчсан. Санжи асууж байгаа юм чи. Эндэр бол яахгүй Эрдэнэс Майнэрс багт я 3 жилдээ тавлсаа. Тэг ихний жилдээр бол манайх бол мэдэж ирэв. Юу нь бол гадаа тасчруулж авч үр и гэдэг санаг байх. Би өөрөө тавьж исэн. Яагаад гэвэл манай нөгөө тасчруулагчтай багдер жоох өөрчлөлт орно гэдэг юм. Юу нь гадны мэрэгэлтэй авчиж ажиллуулах үний асим бай. Энэ манай багийн өдөрлөг болох өтгий нэр. Ачаачд гой санав гэдэг. Тэгээд үр манай багийн нөгөө нөгөө араалбныхан э битний нөгөө холбогдоод тэгээд үр авчирж исэн л та тэгээд тэндрөл ихэнхдээл систем сухат хэцүү байсан. Тэр өндөрлөлтэй байсан. Яг л тэгвэл бид нар хөөхд байхасаа гэдэмүү. Загсд тоглож ирэхсэн цагаас их юм яг энэ систем суугааг болохоор ер нь яг ихний жил бол энэ монгн хухснаас бол хэцүү байсан. Тэгтээ яг манай баг яг их балах балах байгаад систем суугаал гайгу тоглоод яваад яг тэр плопын тоглолт тэг юм уу. Хасагдчихсан тоглолт энэ ихээр нэг систем юм дээр төөртэй Тэгвэл тоглолчдын манад ямар нэгэн тоглолт муу гарч ирэхгүй. Ийм асуудал хөндрлөд байсан байхгүй. Тэгээд яг тэр үеэс юу нүтэрийм бас жоохон харилцаа эхэлсэн болоо гэж бат. Тэн дээр л яг яагад вэ гэвэл манайх блофи эхний шатанд тандад таарчдаг байхгүй. Гарт тэ. Тэгээд гарт дээр яагад вэ гэвэл манайх 2-1 биш эхний тоол тол хашигчдаг байх. Тэгээд 2-1-1 болоод тэгээд хажигд доошдгийн тэгээд ерний дараа тань тэнүүлзи металл таарат манах 3 нэгээр хажигддаг эхэлдэг байхгүй эхлээд манах хажигд доороо хажоо дараа нь хоёр дараалж хажигддаг жилөө тийм байдалд орчихсон тэгээд дахиж хоёр аа хоёр хоёр өлчдөг жилөө тэгээд хоёр дараалж хажих ус үнэ 3 2 өлчд темээ тэгээд хоёр дараалж хажих нь сайхан болоо тэгээд ерөөхд анх аа тухайн үед хавцалах өрөмч юм өөр өөрө тоглоё аа энэ жоохон өөр стих хавар дээр тоглоё гэдэг байдлаар юм жоохон би жоохон нэрүүд арчдаг гэх мэт байдлаар жоохон эсвэл үжислээ тэ. За түүний өөртөө хар тоглоо л гэх тэгээ манайх металл өгдөг очоод тэгээ хамгийн зүйлд нь аврагт хасылгууд багтож гэжсэн баггүй. Тэгээд ерөөхдөө м дараа жил наалан мэдээж үү алдаа гавар ингээд тавт тэгээд бүр ихтнес манайх сервэд очилт билгэл хийсэн 4 жилийн өмнөх үйлрэл нь тэ. 9 сард зээ бүтэц мэдкелгээд ерөөдөө бүх төр систем ойлгоо системдээ суугаад тэгээд ингэж яарсан. Тэгээд яг хуу тэр хонд үл ойлголц зонд байсан. Тэгээд тэрнэр бол яг хуу яг ингэж үсгч тас нуртай хандаж хэлэхэд бол яг үндэл биэл өөр гэдгийг бодохгүй гоо яг үндэ бэ өмөрч оч юм шиг системд суухгүй ч юм уу шал оо ковчи хэлсэн юм хийегүй ч юм уу тийм над зүйл над төлөвсөй байхгүй яг л харин ч би өөр өөр их одо тэр нэг а ганцаараа тоглохч хүмүүс ярддаг шүү дээ тэрийгээ бүр айлхаар бүр 50-аас 60-р багасгаад тий. Яг хөдөө ингээ багаараа тоглохч юм систем хамгийн бий хамгийн сайн тохирж ирсэн гэж бодсон. Цаг ахуу хуувийн хандлагаас ху гэх юм болло жоохон нас жоохон явсан гэдэг юм уу яах хадаад гооч нар жоохон тий. 30-аас дээш тий. 34-5 та тоглохчдыг бол ергөөд насны хязгаар гэж үзээд ергөөд баг миний царалтай. А бид ойлголцсон л тай. За тэгнэ тэгнэ асууадгүй. Заавал заавал тэр уучлалгүй яг бактери ектэй үедээ гараа тоглосон шүү дээ тийм үү тийм байдлаар өнөө ойлголцсон явж ирсэн. Тэгээс үулдэл ерөөхдөө миний санагдсан юм гэхээр ер нь жоохон гадны көөвчнэртэй жоохон юм жоо харилцагч тал дээр илүү байх хэрэгтэй юм болоо гэж бодсон шүү дээ. Тэггээр бол одоо яг хэтриг их хэмжээний өгчгөр бүгдийг өөрөөр хийх гээд байдаг. Аа тэгээд тэр ард нь бүхэл бүтэн баг, тэмцлийн карьер, шивнэл тийм ээ. Одоо жишээлбэл би одоо нэг 17 найдваас хойш ингээл гүшөөх товолол За тэгэл шүшөх тоглоалд явж итэл 2014 он тийм энэ ч наад мөнгрөл явжул маа наалбаат хэрвэл болсон штт тийм баярлаа ааа тийм байдлаас болоод ингээд яг манай үеийн сагчдад ингээд 10-р жилийн гад шидэмц юм шидэх ойлгохгүй тэгэл сая шүшөгийн гимцэл болгараа 4 жил болдго штт тийм нэг тайланд та тоглолоо сингапур малайзианд тоглолоо хэлэх юм за одоо ямар нэг аац аваад тох боломж байгаа юм гэтий хараал ер нь яг уу манай угийн ч бүгд хийчихсэн л л тэгээд гих хийхээний одоо ингэж жишэлүүд тийш шэгшээд ирсэн юм харагдаж байгаа ч зөвөр би яг зүгээр дургуулсан илэрхийлсэн юм биш жишээ л зүгээр одоо хоовын харилцагдны яг би бол яг юу яг өнөөс одоо мэдэхгүй байгаа ч зөвөр над дөнгөй нэг тийм дургууч юм шиг сүлийн үүдээ баан зарагтаад одоо ингэж сайн үйлэрлэл их л яаж байгаа төрөл ингэ л ерөөхдөө анзаргаад эхэлсэн бохоо намаг бол бүр энэ жилийн л ийг эхэлчихэж байгаа төрөл 9 10 сар түүн лүү А чи сэнгэр чи багаас гарч болгоо шүү дээ өөрөө хэлжээсэн мө. Тэрнийг гайхаад. Яа хаа яа тий бүр яаг нэгжилж юм бол гайхаад. Тэгээ яас ингэ асуусан чинь чи 4 жил нэг юм дээр бэлтгэл биш нэг тассан юм аа нэг битээс нэг үл ялс туулаад тэрнэр бэлтгэл тассан. Тэгээ өргөдөж иж уух юм юу байгаа шүү маяг шүү байл дөнгөсөн жил юм. Тэр өнгөсөн жил чинь бэлтгэл цагныг удаа тассан тэр миний хаалда тэрнэр бууж толгоод одоо бүгдийн нэг үрдэхштэй нөө нэг юм. Үшид хэлээд юм тэрийг өвлөгэй гэдэг тоглолтонд оролцохгүй тэгээд мэлтээл түрүүлж оролцохгүй ингээд соож муугаад ингээд өнгөрсөн. Өнгөрсөн жилийн юм ингээд сүхөд яриад хараад би ерөөдөө над дөхөнд ургүн байна гэсэн. Тийм ойлголт төрчихгүй. Тэгээд тийм ойлголт хийж байгаа л тэгээд угаас ятэр чи ингээд амжилт явуу шүү. Тэгээд сая нөө нэг 12 сарын нэгний тамижтай Монгол оронч солицон амины цонх тэг тэр аруусын нэг нэр дуусна гэх юм. Би баг ергдөл цаа ингээд мэдээч манай багийн өөр амьс лай гоё явахгүйхгүй тий. Би багийнхаа дөвнөртэй багийн логчтой юм шиг тийм асуудал байхгүй. Тэгээд тийм юм шиг ямар ч зэн за ихлүүс юм шиг дуусгана гэсэн бодолтой явжсэн. Тэгээд тэр нэг айуны 12 сарын биш 11 сарын сүүлээр манайх юутэ тоглож чел. За барах айцтай хаа. Бараг тогложсэн. Манайх тэ. Тэгээд энэ тоглоод Мөр таглаа дөрөвдөөр манайхаа хожиж явж исэн юм аа. Тэгээ нэг дөрөвдөрийн нэг 2 минут үлээх үү нэг секунд үлээх үү үлдсэн байж. Тэгээ би надаа самбар зэрэг зохчихсэн чинь Ганбатар нэр ихее нэг түлхээд бөмбөг даваад. Тэгээ Ганбатар авчдаг ихгүй. Тэгээд ихэрэн тэгээд үсрээд буусан чинь энэ шүгэлд уграа нэг юм болсон юм аа. Тэгээ зохчихсэн чинь за сандчин ана бүгэ хавч явах хөстэй юмстай гэдэг нэг амир одоо тий грик мээр хараагаал ингээл хэлдэг байхгүй. Тэгээл үнгүүд би гинт бодохгүй. Одоо би одоо нэг 18 дэх үелт одоо яах вэ тий одоо бас тэгээ загнал одоо 2 3 жил нэгээ загнуулал явцсан тэгээ за тийм их юм хэсэж гаш. Тэгээ яг тэн дээр жоон хэсэж чийхтэй байхгүй. Тэгээ хуцуулын цараас дэрсэн жишээ ингээд тэгдэг гэдэг. Яг өөрөөр над түр жоохон чиг хэлсэн тийм дайралтууд ирээдээс. Тэгэхэр нь л би өөрөөр шийдвэр гаргалаа. За цэ би явла. Ягт бол өмнө төр нэг цогцол. Лиг гэлхийн өмнө цогцолролт болсон шүү дээ. 9 10 сар бэлгэл хийж явахдаа нэг темир хуярахаарна. За цэ зөвхөн намаг ашиглахгүй гэж юм. Тэгэл бөөөрхөө сонголтыг хийсэн. Тэр нөхд тем аамир югд юм. Хоовы усан цог нь байхгүй. Энэ бол. Аа. Тэг ил юм болсон юм. Аа. Гэтэ тэр шийдвэр ясс шүү дээ. Айго гинт гарсан тий. Тий. Тэр чих уусаар тэр тоглол дуусаад. Тийм эн тийм маа хожидсан тэгтээ аа тэр доод ус авцуулгын доор ал би юу ярихгүй хм хуцомцул гарсан тэгэл тэр чивэрээ шийдвэр харахсан би яг нэг заал авчсан байхаа тэгээ заал авжаа тэгсэн чи яг нэг дуусал нэг заал ав дуусаад хүмүүс нэг хувцас өөлөл бүгд тэнийг суугаал утал цаар лдтэй штэ тэ шалдан тэг яг тэгжсэн чи хүмүүс оо санчир яатсан штэ би сонсор орцсан ба штэ гэдэг чисэн байхгүй тэгэл би хараал за эн Яг нэм болчлаа даа гэвэлөөс тэтэ тэр үед бог хүм болгонд л тийм харт төрсөн л тэгээ бүгдэр л тэгсэн шүү дээ тийм юм хүмс янз янзар яриад л надаас тийм яг гарсны дараач юүлээ танавагийн нөө гаа эрдэн болор эрдэн өөр тэр мөгүл гоороо нээлж чад таныг зодцсон юм шиг тийм бас тийм яагаад дүрлэл явсан юм янз янзар л юм ярь. Тэгээ би энэ дээр яг нэг альбаасны тайлбар хийх гэж удаагүй юм тэгээ. Гэхдээ нэг би юм болж байгаа хүм буруу тачааш юм шиг яг жимиг өнгөрч байгаа төлөлт өөрлөл явсан л да. Тэр нь маань хамын голноос иргэд аа тэр сайн шөшөгийн асуудал дээр бас зөвхөн тэр хувийн харилцаач минь тэр одоо нэг тийм дургуугаас болоод ч юм гэж юм би тэндэл ойлгоогүй. Яг одоо энэ хүмүүс сүмшэлтэй амжилтэй. Шийдэл нь намайг аа төлөвшөөгөө бас коучтой буруу өглөө өндөр гсэн юм яа. Би үүнээ тийм отогтой юм билий үлдээгэн. Яг одоо хувийн харилцаач тийм л юм гэж бодтой. Бас ямиг бас бодтор надад юу асан нэг нэггүй ярьдгум аа гэх юм. Яг одоо нэг юм би тэр тийм ойлголц үйл ажил олц байгаа инэс болж нэг юмрхшүү гэдэг тийм. Тэг юм л тайлбар барь хэлсэн лсэн шүү дээ. Өөрөөр хэлэхэд ер нь дэгтэй яад бас тасгалжуулагч буруу гэж болохгүй гэж. Тэжтэй. Ер нь бас тийм биз дээ. Тэг бог бүхэн болохоор таамиршд буруу өгдөг. Тэгээл. Ер нь үгүй юм ийм юм. Өөрөд жишээл бол дандаа багшийн зүв биш л байдаг шүү дээ. Тиймс тийм биз дээ. Тийм байна. Тийм. Миний бодлороо бол бас зөвч бодчих илэн яхуу. Зүгээр одоо ингээл яхуу бид нар чинь бол жишээл Я ямар оронд байдаг вэ лэ? Багшал ямар амар хүчтэй байлаа. Тэгэл одоо тэгтээ яг хаа зарим нэг зүйс бас буруу хийсэн гэдэг ихнээс ойлгож эхэлж байгаа шүү дээ, тэ. Аа. Одоо монголчууд жишээлбэл бас гадаа тасгалжуулагчтайгаа зан характерий хөвдөж гэдэг юм уу? Эсвэл маадгүй тоалт 10 харлын уд таарахгүй юмнууд бас зөүлөөд ажигддаг байгаа байхгүй тэ. За жишээлбэл одоо ингээд санчрын жишээ. Тэгэд бас то манай 80% шээ шүү дээ, тэ. Аа. Тэгээ одоо тасгалжуулагчийг алчлаа. Аа тэгээд явуулчихсан. өөрөстэй очих аалий гэж үзчих аж шүү байх. Тэгээд яг уу мэдээж зэрэг тэр тасчилуулгачдаас бас сурсан юм би тэг их байдаг л хаалта тийм яг уу мэдээж зэрэг байгаа. сурхan бол их уу байгаа тийм. миний зүг рүүг анзаарсан юм гэвэл юу нэг гадны тасчилуулгачдээ яг тэр нэг ажил хэрэгин гэх юм уу нэг юм хуваарлцдаг юм дээр аханасаа гэрээхтэй ч юм уу тий багийн одоо хэд зүйлүүд өөрлөгдөв юм цааш цааш дээр анхаарахт. гэх юм ягт бол зөвхөн одоо юу гэдэг тий багийнхаа тогтолцоо тий ин тактик тэгээд энэ замшта тоглоулга танаа бид бид танаас яалт оо хожилнох юм эхнээ тий гоо одоо өөр хитргийн ирэх одоо эрэх мэд л гэх юм уу тий одоо нэг тим юм их бас сөх бас дэмий болов гэж би ерэн зүгээр ингээд харахад болов тэгэж харагдсан надаа тэгвэл яг л одоо багийн эзүүн байлаа гэх юм тий за би би чамаас одоо яана хожил нэхнэ тий мэдээж хэрэг ингээд ингээд ажил гэрээг энэ тактик ажиллачих юм генеоложи бүх юмад ажиллаа гадуурх түр багийн гадуур асуудл, асуулт одоо асуулт ийм юм битээ оролцоо те тамирчтайга ойлголцоод за ойлгохгүй баг нэг яа тийхнисэн тийх аст тийм юм яа тийм тэргээд бүх юмаа ингээд тохироод яг яг тийм ажил хийх шуумаар хандхгүй бол ерөөдөө ингээд хараадхаар зарим бүгд биш юм шигэл та ерөнхийдөө ингээд хараад гадааш юм ихтэй жоон тийм ихгүй яг юм их мэд л өгчих юм бол яра их төрхий дураараа чигтэмтэй ингээд юм анзаарахгүй Тэгэд ер нь гадаад тасгалчлагчд их хөвчлэн бас нэг л зүрүүд удатнаа. Тий, угаас эдлж ер нь нэгэн өрхөрөө байгаад байна. Тий. Тэр бол угаас яа. Аа. Юу л ахал та. Угаас эд нэг яг тэр гадаад тасгалчлагч тахнаас нь тентгэ од сагсны үеийн үеийг хилмэр юм те тэгэж нэг соёлын юм шүү. Гад гадны орнуудыг хараад тахтал те. Та өөр бүх юм ам мэд. Аа тэгээд бид тэр соёол ихтэй яг миний төрний ярдг шиг. Инг мгх гэт цараан үднүүдээр хэрэлцээ гэдэг. аа юм юм дээр ахамаас явчихсан тийм болохоор тэрүүгээр л өөр нэгтэй аваад димжилээ. өөр нь хож хож хождох юм бол миний буруу аа гэд би өөр хариулах хөглэн гэж хэлдэг. гэхдээ одоо бас яаж хүлээхийг бас мэддэггүй шүү дээ. тэрнэр дим цог зохицуулт гээрийн зохицуулт байгаа юм уу гэн. тэгэхээр яг хаанаа бас одоо сонсож юм зөндөл байгаа. бас нэг учиргүй бас тасгалжуулах гэж байвал бас доош нь хий гэсэн мэдээ сурах юм их л байсан. тэгтээ бас юм хүн чинь бас татагдалттай алдаанаатай л байгаа байна. тийм учраас энэ талаар ярил шууд тиймээд бас би гааньт болор эрдэнэ хоёртай бас нэг удаа ярилцчихсан юм аа. Тэгээд тгийж ярьж байгаа тэр хоёр нэг тгийж ярьжсэн. Пениу ол зүгээр л явдаг сургууль гэж хэлжсэн. Пеник зүгээр л хамт талбай дээрсгүй болов магадгүй зүгээр плтгэл хийж ахад л пени зүгээр л ингээд бараг гүйлтэн хичээш шиг байдаг гэж хэлжсэн байхгүй юу. Тэр нэг баг товолж ирсэн шүү дээ санч. Тэгэхээр пейн ер нь санчир юм бодлоор хэддгээр левлийн ер нь хэрэг сайн тоглож байгаа. Би бол пейнийг л говь тоглож байгаа. Ер нь хов хөний юм ч юм уу. Ер нь их юм хөлтэй ер нь яа гэвэл бас тиймээд одоо гайддан болор эрднэр хэлж байгаа юм л дээ. Ерөнхийдөө өдөр талбаа гат нь би авчиж байгаа байтал тийм. Талбаа дээр би авчиж байгаа. Дөрвөр бус цагаар хөлөө цагаар чихсэн. Ерөнхийдөө нэг тийм аа мөргөлийн тамирчин ямар байх хэвчэ тий гэдэг юм уу. Яг тийм үлгэржиш улсын тамирчид боддог. Аа. Тэгэхээр пениол ерөөхдөө нэлээд сайн зэрэглэн дундаас дэж зэрэглээ. Дундаас дэж зэрэглээ. Аа. Одоо ингэ хөндлөнгөөс нь хараа л да. Аа. За, Санчир Майнэрсас гарчлаа тий. Аа. Ээ тэр аттинчин Санчирын л үзэл бодлоош шүү дээ тий. Би зүгээр тэрийг л асуух гэдэг. Аа. Мм, Пенигу Майнэрс. Пените Майнэрс 100% гэж оч үзэл Пенигу Майнэрс хэдэг вэ? Ти ер нь над чинь яг тэгээ ба сандчрах байхгүй юм шигтэй. Тий. За би байхгүй байхгүй нугаса мэдээж намайг ашиглахгүй гэж ууса бас уус тоотсон байлгүй. Тийм ч ууса нэмний байх байхгүй юм аахгүй. Окей. Аа П1-ийн хувьд бол маш их хэрэгтэй. Ягаад гэвэл нөгөө нэг аа Manners багийн хувьд бол өргөдөө аа товтлогын дэв товтлогын нэр нь 3 номер байхгүй. 3 номер П-ийн 3 номер дээр би 3 номертэй П-н үтэр солиод би А4 рүү орно. Бэни дөрөв рүү байна. Тэр үед майнерс ин их их хөүлбөр 156 хөүлбөртэй энэ лийхт орсон. 156 16 хөүлбөртэй орсон. Тэгээд энэ үеэрхэд 10-аас за бага 10 10 давталт хооны хөүлбөр нь болохоор 3 номер дөрөв бас бэни дэрс өгөлсөн. Аа. Би а#### одоо бэни шүлгөрж байгаа. Би 3-аар гарч ирнэ шүү дээ. Тэг. Тэгэхэд тэгэхэд үеэрхэд 3 номерөөр давталт хийвчсэн баг. Аа. Тэгэхээр яг яг энэ 3 номер байхгүй болчих учраас мэдээж ирэх дээгүүлд гарсан гэж би харсан. Аа бусdoor болоо тэр хамгаалтын шилжилт бүх юм болвол яг ү байдгаараа байсан. Яг дэг бол яг 3 номер болчиход байхгүй зээр. Тэгээ угаасаа ч гэсэн ингээд тэр 3 номер тэр чөөх юм уусаа. Одоо тэмүүжин одоо болж байгаа өөр 3 номер дээ болж байгаа юм байна гэхдээ. Тэгэхээр ерөөдөө тэд энэ автгаоны тэр хөвлбөрүүд энэ хэрэг илж бахиц болчих учраас үлдсэн үлдэх. Яа гэвэл өөр 4 5 8 номерч гэдэг юм уу. 1 2 номерч юм тэд татхны хөвлөр бараг байхгүй байхгүй. Эргээд бүгд татх уурын номерөр хөрвжсэн. Тэгээ би нэгэнт энэ нэг гарын сахиас нэг уурждаг шүү дээ. Тэгээл өөрхөт 3 номерт гинт байхгүй болчихвол юу болчих вэ? Аа. Манайс надлан бол супер баг аллаа шүү дээ. Бүгд тийш үрдээдээ зүгээр тий. Тэгж гарч ирсэн. Тэгээд одоо тэйм гоё амжилттай байж байгааг аа ин жил ингээд амар харамсалтай нурчлаа л да тий. Аа. Тэг ер нь бол бид гэхдээ ин жил жишээлбэл Mayers бол л одоо тэр жигтэй амжилтаа бариад гараад ирэх боломжтой гэж би бол бодож ирсэн шүү. Санчир тийж бодсон нь. Би зялгаагүй. Аа. Угаас л яг аагаа гарах гэсэн дүнээрээ гэдэг их үгүй би бол ягт юу гэдэг юмш таа гэдэг. Баг бол байдаг үнс юм байж тий. Аа. Энэгээр явж штий. Би зэг ави утгалт байсан угаас амжилтэж ирэх. Тэгээ үлээлээ тэргүүлсэн штий тий. Тий тэгэл гарч ирсэн тэгэл уу бас юу н цааштай нэ юм аа. Гэтэ нөгөө нэг өнгө шинжилээ шиг юм уу тийм. Яа ба шүү дардсан биш жоохоо. Хожиллуудыг бас би блэпэн цогролд нэгэж оройож гэлт ч юм уу тийм. Ийм хүү байдлаар юу н хожиудад явах болов гэсэн мини бол харж ирсэн гэсэн ч одоо яг одоогийн байдлаар жогсрийгэр болчиход байна л л тэ. Гэтэ ер нь бол бас үнэхээр дипрестор төрсэн юм байна тийм. Одоо бодох нэ гэтээ би биш тэ тийм. Ингиж бодож гэсэн найтлан санчэр майнерс байхад ээ т сааш сайн тоглогч майнерст байхад тэр баг тэтээ тэр хөө хтерхий сайн байсан гэж би бодож ирсэн шүү дээ. Одоо юу нөрмсээн тэтээ юу нөл тээ ийм сайн баг дээр санчэр их ямар хэрэг байгаа юм болооч би бодож ирсэн. Тэтээ угаасаа юу н матгүй санчэр би нотлон нү инжилүүл гэж юм батжсэн дөө одоо зүгээр л үн ингээл ааа юу энэ дэр энэ жилүү гэж гарах нь аа яа тэгэхлээр яагаад тэгэхлээр минут хугацаанд энэ дүн сайн тоологчт маань дэст амирх байсан байхгүй тэгээд би зүгээр за окей санчир хизээ гарах болоо л гэж би бодчихсан юм л хэрэгтэй энэ дэр бол би бол нэг тийг яг бол гараа бер гэсэн бод байга зүгээр яг нэг нэг тийх юм яг зүгээр бас мэдэрч хэрэг биднийг яг хүсүр хүмүүжлэр гэдэг юм оод ингэ л одоо яг манай үеийн чинь бас нэг нэг цагаан үедэлтэй багш маш хүндэлдэг энэ төрэгээ нэг юм нэг төмөр хүмүүжлүүд гэжтэй тий Тэргүүр болвол яг үнэхээр маш их явж байгаа хгүй гэдэг л яг өгүнд норвол яг төгтээ муугөр хийх нь хайш хэлж байгаа тий Тэнд очиад ууцхийн ууцал яг л нэг яг л тийм юм одоогийн тийм тэргүүр байж байгаа тэгмэд эргээд тэр ковч дөрөөр ийг бас сарилцсан хүндэл байх шээхтэйхгүй. Аа. Тэр үднээсээ. Вэ хгүй яа тэгвэл би тэрний хийснэ би одоо яг 18 дэх хөлтөөш иххгүй. Тэ одоо ингэдэг барь 20 жил товолчлаа дийлээхт 12 6 сарс хэрч 18 жил товолчлоо. Энд дээр бас нэтэр тэр хайрч нэрийг тэр удаагмал адсан байхгүй. Тэнгүүт нь яг гонт хүнчин бас ингэ боддош тэ. Тэгээ би ч гэдэг л яг хил зүгэр нэг л одоо нохош өнгөр 2 3 жил байла штэ. Тэ би нэгч буруу мий би тэр чид л одоо ингэж аа хийх юм хийхгүй бол зөрөөд ивэлсгүй бол тасцлаж үгэнд орохгүй бол тэгээд билет таслаад явах ч айд байв л гэдэм юм. Надаас тийм хуу байхгүй. Аа. Хэвширнээ ингэж нэг юм жоохон хүндэл байхгүй. Тэгээд надад тийм дургууч юм шиг би заавал юм хүнд дургуу баях. Тэгээд энд хүчээр өрийг хөвчлээ байх шаардлага байна. Гэдэг талаар бодоол заа зэрмж үн үйл болдог тээ. Тэгтээ олонэтлэнгийн MVP чинь сандж штэ. Тэгээд MVP г явуулчлаа. Сонин. Стас сонин шүү. Би бол одоолт ойлгохгүй л байгаа. Юу юм алгуул. Ягд ингэж харцсан мууцсан гэдэг бол. Тэгэл одоолт ойлгохгүй. Энийг бол одоо хинж мэдэхгүй л үлдэхгүй л гоо. Тэгээд зөвхөн л хүмүүсний авиг асуудэг нийтлэг юм асуулт ирсэн болохоор. Болсон байхдаа бас хэлэхгүй болол хүмүүс буруу зүгээр ойлгоод байгаа. Тэ. Зөвсөл өвөнд нь ордог уу? Системд нь суудаг уу шүү тийм юм. Яадаг чин тие багийнхаа нэг эсэргүүч юм уу зарим нэг зүйл хинд ойлгоно за зарим нэг нь болохоор ихэд бас ахсоолон жил үдцсэн юм ус нь ойлгоод байгаа юм аахгүй тие 3 шүргийг 30 минут алга юм бэ тийм бэнгэд тэгэхээр хоён дээр бас нэг юм өөрүнжгүйс хариулт өгснөс дээр болов л гэж бодсон чи үз би заавал тэр гээвч юм уу лаад ч юм уу тие ингээд юм би хөвөнийн хөвд юм өстэй биш аа тий тэгэхээр нэг юм л юм аа за за окей дараагийн дагав подкаст руу ми хамтраа ажиллаж чаар Японы номер 1 бүтэкт хүн элек дэмжигч элек хамгаалах үйлчилгээтэй хипаризе хамтраа ажиллаж байна. За тгсэн юм байна. Тгсэн чи за энэ дараалал ингээд гэж бодож байна. За бизнес руу орцсон байна. Бизнесаасаа ингээ явлаа. Apps дээр нэг пуу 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 асуудал үүслээ. За за тгсэн чи араас нь шгшгий асуудал гэж гарч ирсэн. Соли энэ дараалал яваа гэж бодож байна. За майнерсаас гарцаа. Тгсэн чи сан чир фрижинт олчлаа шүү дээ. Аа. За. Сантчер фриэж инт толло. Өөрллигийн босод багуутад очих боломжтой болчлоо. Аа. За, ингээд юу болсон бэ? Аа. Сайхан булацлцсан л байх ёстой да. Зүгээр шууд л хийлээд хүү. Булацлцсан бол да. Тэгээ булацлцсан л. Яг аа мэдээжэр багууд толдсон. Тэгтээ. Ер нь л угаасаа л аа анц бий гэлтгүү тэгээл ингээл одоо үлрэлд угаасаа л үлрэл эхлэх хүртэл хугацаанд бүхэл тоглолчнуудын багаас олбогддог, багудаа санал тавьдаг. Аа уус тийм үү, уус л одоо ингээд одоо айзэн тоглолцсон санал тавьж байгаа. Тийм үү. Гэрнэл тийм үү, үлэр л одоо ингээд дуус төгөхөд таньж шүү дээ. Одоо одоо тийм л гэрнэл тиймэрхүү юмуд явааж байгаа шүү дээ. Зайс сольж айна маяг гэдэг. Аа. Тэр юм эндэр л яг хаа хоёр гурван багантаа санал тавьж л байсан. Тэгээд яг миний хувьд бол уугасаа тэр нөө нэг тэр яг бас нэг л лигч нэг ихлэхгүй их ихлэх болоод нэг 10 сар ч нэг юм болж шүү дээ тэгсэн. тэгэд үрд нэг одоо бизон нэг хас үлгүүдээр чи нэг орцсон биз шүү дээ тийм. тэгээ нэг үгсний л хитэн богтой бос нэг үрд тустай юм ийм болж байгаа юм тиймэрхүү юм бол. тэр үечсэн бүх яруунд явагдал тэр үечсэн би бизаны хаалт бүжүүлсэн байхгүй. тэгэд би ягд үл тэр тэр шийдвэрийг яг дөрөв ярьсан ш нь багаас гардаг шийдвэр шиг. тэр тоглолтын дараа л болсон юм байхгүй. зүгээр яг ганцхан тэр нэг угэрчээд юмчин тайлж ябсуураа тесэрж байгаа юм дээр авахгүй одоо би тесрээ шууд би уцухлахын хамгийн дөрөвд гарддаг юм аахгүй байна. Шод юу ч хэлэхгүй гараал явасан. Тэгэл бис маргаж нөгөөд нь хаагдчихсан байхгүй. Уусалт чинь юм зоо. Тэгэхээр н тэгэл ийм бол би ярьсан юм дээр зав заа гүйхэдөө багаса гарала. Гэсэн уусаа би зөньхөн уусаа өөрөө л гүйж авсан. Үу тийм үү. Парашгүдэл гинээс дээр чи нэг 10 сарын үед яраачсан асуулын юм чи. Тэгээ л их юм бац. Тэгээ л би занлаа ороод тоглоход бол аа юм тоглохоор баягууд өөдөө хэлсэн. Ой би юм байна уу? Ингээм. Аа баягууд өөрөө хэлсэн шүү дээ. Хэлэхгүй л явцсан болов юу шүү дээ. Ийж хэлээд за юм шүү юм байна. Асуудал юм байна. Овосаа чинь төлөл их хиймж гэсэн аа. Шин багаас өвчүүлсэн шүү дээ. Хэлэхгүй шүү хэлсэн. Аа дараа дараагийн гэдэг энэ хугацаанд юм асуудал гарч ийм болохоор одоо би явла. Тэгэл хэлээ л уугаасаа заа за тэгвэл ч үнхээр тэгж бодчихвол оо битриулчихвэл тэгээд угаасаа майнерс угаасаа бичиж ийгүүл тэгэл бицаар гарвал тэгэл үлэрл үргэлжлээ явсан л та. Аа, ACPS-тэй цорол дээр нэг асуудал үүссэн. Сүм юмгийн бичигтэйг дөрөм зөрчигдсэн. За. Тэрэн дээр санчир комплейн хийсэн. За. Црика цаг дуусах та ойлгомжтой болцсон байхад очиад бөмгөө шйтцээ. Аа. За тэгсэн чи манай хин Кайри Кайри Вакер терийг нааад очиад бас тавталцсан шít те. Аа. Тэгсэн дээр энээр санчраал бас нээлээ. Аа. Уртаа ахш шít те. Ин чи ерөнхийдөө бол нөө нэг юм бичигдэгүү дүрм зөрчигдэх үгээс аюултай. Аа. Тэ яг харин дээр миний тохойуд бол Аа. Унхаар яг хаа ер хөрслөлтэй тэг юм шаргатсана тийм хэрэг одоо мэддэж ирэв аа ялангуяа одоо юу гэдэг бас ардсан гоос манай амгалан сагчмас хагас мэрэгжлийн болчлоо шүү дээ тий Тэгэхээр ийм энэ төр бол ерөөдөө бас энэ дамжт өөтэ ялангуяа одоо энэ бие бинийхээ тийм питэк гэдэг юм уу санаатай үйлсүүдээр аль хэвээр хиймэргүй юм л одоо хараад тахад энэж айгүй хэрүүл болж юм тий бид нэг хаалба дээр яваа бид нэг дайсан хийгэл талбаан гадна бид нэг дэр загт нэг бүгд нэг бүр үйлш чи тэгээ эргээд уулацхан үнэ хүмүүс огоош. Яг л энэ энэ дайлт таарж хүндэлтэй амтгах юм болоо. Аа. Гэтэл яг тэгэл шин баг 15 6 байна. Тэ. Бараг. Тэгээ ер нь бол толлт бол уусан шийдсэн юм шүү дээ. Тэ. Тэрийг заавал лавжиж тийшээ тийший хоёр. Яг би ах доо нэг этгээж голоо нөрөдсөн юм санагдсан бахта. Аа. Гэтэл чи одоо тэ нэхэр тийм л хөслтэй болол бас авч тэй чи шүү дээ. Угхэр одоо бүгд юм тэгт ээ бол тэм. Тэмтэйс нэлээд бивэл тэ. Би яг тийм тийм шаардлагаа мэдэрэл түрэхгүй. Уусаг аяч чад тоолт тооч чад аяч чад ингээд яг учраас ихэвчлэн гороош энэ нөгөө танай амжлаа. Яг нөгөө талаас аяцын кооч хэсэв чи гэдээсэн л тэ. Би одоо би трийг ойлгоо. Дээр одоо жийл оноо тоолж юулж гэмээнэ тэ. Одоо нэг хожил ажилт хэмцэх магадлалтай ч юм уу. Тиймэрхүү юм дээр бол бас тийм байх. Энд дөрөлд бид ойлгомжгүй юм байна. Би бол тэгж битсэн юм уу. Энэ хэрэг хийсэн юм уу. Энэхээр уур уурсаа Мм. Тэгмэл. За, сая 7-р өнөө Монгол Улсын шишээ гүнтэй тоглоод. За, тэгээ өмнө бас очоод хэдөтэй тоолсон. Ээ, Монгол Улс шишээ цанчир багцсан гүй ээ. Боо асуулт л аа. Мм. Дасгалжуулагч ча сонгох уу? Монголын урд аваардык тоглолч ча сонгох уу гэсэн чинь дасгалжуулагч ча сонгочлоо. Аа. Юу болчих вэ? Гэхдээ яг энэ төр далч ча сонгох юм бол зөв л дөө. Асуусаа сонгоод Ягхо тэр үний системээр тавлах нь зөв. Болтэнд нэг буруухгүй. Аа. Тэгтэл өн өдрөө гэдэг нэг эрхэмлэлгээ дэнд бас татуулж болох юм байна. Тэгэхээр чаад байг л тэр хүн талцуулаад амжилт гараалаа за гарахгүй л. Тэр юу явах шүүд. Нутураа явах шүүд. Бидний үлдэн шүүд. Тэгв чи. Тэгэл бид тэгвэйсэн. Ийг үсэн. Катаран ярих бас. Тэрний өмнөөр нь энэ гарч болох эрсдүүдийг бас ярилцсан бас нэг тийм байх хэвэл бодсон. Аа. Тэгэх юм амуйсын дээр тоглол байх хэвэл гэсэн. Би бас байхгүй ч гэж бол. Би өөрө шилсэн л дээ. Би байхгүй ч гэж болно. Аа. Гал бид төрж л хэрэгтэй байгаа. Тэгэхээр бид нар альласаал бүхтласаал тамирчдэр тоглолчдэр асуувчдэр бүгд дээр нэг цол болтол байх хэвэл байсан бэлээ. Аа. Зүгээр сэтэрхий бас зөв нэг гүн нэ шийдрээр явчих уу гэж би харьсан л та. Бас ганц бие гэлтгүй зөндөл хүмүүс ор ч зөндөлнгөөс мэйс энэ саяны монгол улсын шгшэг яг нэр цохож сонгосон хүн нь бие бол төрлөөр мэдээлвэ хөхгүй яг түгэл халбаанаас болвол мэдээж ирээ тасчвал шт бол гэрээ хийсэн гэсэн үгсэн 25 хүртэлтэй ой жил гэрээ тэгээд амжилт гаргах юм бол цааш суугаад байна гэсэн гэрээ хийсэн гэж батал бүр халбаа ураа зарлсан баг аа тэ тэмцтийн сонголтын дээр бол тэр василий баркасч үз өөрөө сонгосон л гэж тийм л мэдээл өгч дээ. Яа түүлээр ингэ Тэр сонгох эрхийг нь холбоо өгч байгаа юм аа тийм тэгэд тий эрхийг нь л өгсөн юм билээ. Аа тэгэд яг хуу Монгол асуучиийг багаас ч юм уу өөр албатанас нэг хүмүүс нь авч юм байна. Сэнцэр авъя гэсэн тийм билээ. Угүй байхгүй л гэсэн тийм би өөрөө мэднэ. Тийм л юм байна. Bought by airplane тамжидвэ штэ тамжид чи одоо бас монгол улсын тослог тасалж болох чаар бас явцсан туршлагатай тоглохч л тоо тэгээ ми найз ааа маа багш найз шээ за маа багш зүрээ тэгээ би тэр ярьж ирсэн юм мм эгүү үед яадаг вэ гэх асуусч санчирт бүмгөөг олсан бас зайлшгүй гэж хэлсэн юм байхгүй монгол улсын шишээ багэ таслах тасалж болох ч хүн тэгэхэр тэр бас нэлээд үний ортой л багч л гэж би бодож байна л да ааа ээ яг тийгдгөө. Гэхдээ яах вэ? Би бол л ингэж тод тийм өрөндөдтэй өнгөрүүл ангриэл та. Өнгөрчөө, өнгөрчөө яах вэ? Зүгээр аа би өөрөө нэг багасаа гэт юм уу. Аа. Яг нөгөө нэг юм гээд жоохон тийм итвэтж жоохон тийм тавлхан төр тийм агрессив байсан байхгүй өөрөө. Аа. Тэгээд хэрнээ хаах надад мангар олоо да. Миний сул тал олволж ирсэн. Бас олоо да. Минийс давад олволж ирсэн тохиол байх. Тэгээд тэрэн дээр би өө би юу гэж боддог кэхээр а би тэ хариулхаас цухтаад байхгүй байхгүй юм шилбэл nice хата энэ дэ сүулийн шидэлч юм уу те тэрнээс би айдгуул гэж сух ягаад гэвэл трэш шидэд алтхад надад маш их таарамт юм те аа ингэ бага алчлаа санчар алчлаа тэгээд юм тэр нээс л юм хариулхаас би ялхаа нэг айдгуу тийм болохоор илүү би бас нэг тийм болохон тал дээр илүү бас өөрийгөө хөвжүүлсэн юм байна жимт хэрэгт тэр нэг эсвэл замд холох шиг байдаг ч тийм яг яг тийм үед ирэхээр хариулах зогтойд нөөдрийн үзэгчдээс ирэх багаас ирэх тий бүх бүх ирэх дарамтаа цухтагаа ч юм уу зааш ш бас үчиж гэдэг юм уу тэгэхээр нөө нэг тэр давталгаа талхны юмнаас аваад сүгж үгүү би зүгээр яг онгронг онгрох ч явах зүгээр онгёрлаа онгорч болно ш тэ гэдэг шиг хэллээ яг хэлэхэд би ахм нэг тийм хариулах зогтой байхгүй тэр алсан ч бай а багаар урсан ч вэ тэрнээс юуээсээ тийм харилцаагаар юмас зүгтаахгүй илүү тийм ба түүн хүмүүс зөрхтэй гэж яриад байгаа тийм найс яг зөрхтэй гэж яриад байгаа тийм ч юм яг тэр чинь яг тэрнээр би тийм харилцаасаа айхгүй байналаа гэсэн үг л дээ басна тийм юм юусэн доо тэрүүгээр бас илүү бас нэг хөвгдсэм болго кисл бодоод өгдгийг ааа сая санчир монгол улсын шигшээд сонгогддоггүй анхны тохиолдол баа ааа тэр нэм гонтмор сагдчихсан уу би бүр ингэж яг үнийлэхэд санчрын юмнаас ингэ гономор сагдатсан байхгүй бэ те шигшээдээ хичнээн ийм үр нөлөөтэй байла те би энэ улсынхад л ингээд хичээсэн шттэ хичээсэн юм байхгүй юу тэгсэн чинь яг үнийлэхэд гадаад тасгалжуулах гэж яаж сольчлоо гэж татаал бодогдоодсэн зүгээр яхуу би ингэ санчрын доголтыг үүсгэх туфтаа минь ингээд найзын хувьд би бол тэр бодсон яг үнийлэх санчрын үнэ хүнд гомдмор сагдсан бэ mm -hmm. Би зүр гомд гэхээс илүү их харамссан л да. Харамссан. Яагаад гэвэл бас нөө нэг яг цааш нь хилдэр бас. Яг холбонд байдаг бай буруу гээгүйх ба. Зөв. Уртаар урт хуцанд байх хэвээр. Аа тэгээд 7 8 9 он гэл маныуийнх нь гарч ирж байхтай. Би одоо та өнөөдөр албаны бадлагыг ярьж байгаамт бил буруужил өрч зүг одоо уртаа арах хэвээр заавч хөнджүүлэх хэвээр. Тэр үед бас бид нөгдж исэн байхгүй. Хөнджүү ёва одоо хэцүү үзчихсэн тий. Одоо за 13 онд 13-нд бид тэр Гонконг зуу Азиан дэмцээд Гонконгийн хочод манай 15-ны Азаа урах боломжтой байсан. Тэгэхэд Гонког 76 73 манай 3-ын орооч игдэд тэнд баяр харамсж байсан. Яхат тэгвэл Гонкогийг нэг нэг хагас нугаар хоцсон ч хамаагүй. Манай 15-ны Азаа урах билбэнт болох байсан байхгүй. Тэнд орохгүйсэн. Эндээр маха харамстаагаар 7673 гэж чис. Тэгэл тэр үеич гэсэн би аягүй ханаст байсан. Тэгээд дараа жил нэчин хааснаад бас хэвлээс жил бэлгэлгээ сай үтсэн. Жилд нэмдэг. Тэгээд тэгэл юу н за одоо яг дахиад нэг хаазаа урт орно гэсэн юм бол. Юу нэг ерөн тэр үеийсэн дүрцсэн байсан. Тэгээд уу бас нэг холбооны асуудал болоод им хэрвэл болоод фибад одоо бандуулсан шүү дээ. Тэгээд 10 жил 10 жил өнгөрөөтчих жоохгүй. Яа тэр бүр ёо. Тэгээд тэрүү жилээр хашуун нэг дүнгүй зав бас нэг юм бас нэг сүүлч таарилтууд та хийя. Инээ бас иргээтэй бас нэг нэг юм дуусах говь юм байгаа юм чи бас нэг л яв. Гэтэл ерөнхийдөө нэг тийм бодолтой байсан. Аха тэрэн дээр бол жоохон хэв тамрилшныг хэлж жоохон гомдөх хэсэлээ үх харамссан. Аа. Тэгээд за sorry. Диагноо нэг юм юу гэдэг юм. Тэгээмэр тийм үүтэ энэ олон жилийн турш нэг тийм яг ганц ганц од энэ Азиа аврагд орж үсэх гэсэн тийм одоо Монгол одоо сагт болж байгаа миний вэ залуучууд одоо бүх сагт болгоо шүү дээ энэ гэл хүсчихсэн шүү дээ Тэгээ эннийхээ наа нэг алхам наа нэрээ аа оруулах гэхээр бас жоохон арамсалтаас нахиц яг инээ өрхлэн дээ цаг хугацаж байгаа өнөгүйч биз тэгээ ямар ч юунд зөрсیں хазар тохцоорш штий энэ олон жил зах та уусан штий тий те тий шүүс өдэ бүгдийн 2009 оны нагоягийн азиан наадмаас хойлол тасралтгүй шүүс энэ олон жил боллоо яг яг иннийхээ үрдөнг үзчих гээд ингэсэн чин энэ дэр нэг юм үл оронс болоо яхаар үнээр зөв их харамслаас юм тийм нэг тийм өгдөй бүгдийн одоо шгшөөгч 8 оноос өш хэрсэн бас нэг 10 хэд жил болсон штий тий ангийн амир тийм аа унгуусагдаг хэлээ моорт тийм Ажилгүй ч юм шиг. Тэгтээ тоон байсан шүү дээ. Тэ харин тийм байсан. Тоон бол байсан. Тоон харин байсан байхгүй. Тийм. Тийм болохоор би чиний энэс бүр илүү харамссан байна. Ингэ гээд гомдсон гэх юм уу? Юу нэ ол яг үнэхээр гомдсон. Би одоо яг аа би санчрын одоо постудаас ерөнхийдөө тийм гомд тол мэдэрсэн гэх юм уу? Дүгнэгээл. Аа тэгжээсэн шүү дээ. Нэг статус песса би яг саяультай хэлэх гэжсэн жоохон мартчихлаа. Аа. Сандах хэрэгтэй бай. За окей. За нэг тэгвэл хойш нэрэ. За ихе сая таван багтчихлаа. Тэгэхснээ аа сая шигшээ дээр тоглолто үсэхэд магадгүй би байсан бол гэж юу нэр хэрэг бодогдсон юм. А андер бол би индер нэг нэг юм нэмэлт чид болвол санчир байсан бол гэж Монгол ус даяар сакс үздэг үздэвгүй хүн болхын төжи бодсон баггүй. Mm -hmm. Тэгвэл яг тэр оо санчир өөрөө яг тэр юу гэж бодсон. Би байсан бол ингээр нэг их бодсон нь. Аа бодсон үс мэдээж тань биш байсан бол л те ганц нэг одоо юм шийдмэг арилтууд хийн те. За яг хуу юм болоо тэр нь бас алдаж олох байсан нь би мэд укгүй шүү дээ. Тэгэхээр тэр нь онсон болвол тэгэл хүмүүс тэгэл өо юм санаариал дуусна алдсан бол тэгэл угэс юм алурч ийлээ гэж юм. Энийхөөс тэлэрч. Наад юу яг юус яг үндэ яг юуш наалтга байцгаа гэдэг чинь баггүй. Аа. Тийм. Тэгэхээр би бол яг тэмэрхэн бодлоо надад төрж ирсэн. Яа дааг бол тэр ялангуяа за дрэтэн дагалттык болвол их тий. Гомын дагалтан дөрөлөл тэр тэр аль бид бодтой талбарыг илүү ихтэй арч. Тэгээд ер нь тэндээс нэг хоёр хүн татаад юм. Шилтүүч юм уу? Аа. Хийвэл илүү манай илүү суул шидэх байсан юм болов. Илүү бас тухтаа тэгээ тухтаа шидэн гэж яриад таштай тийм байсан юм болов гэвэл би бодсон. Аа. Подкаст руу ми хамтрагчаар Мод ТВ бид нартэй хамтран ажиллаж байна. Тэгэхээр Мод ТВ-ийн хувьд та бүхэн премиум багцыг өгччүүснээр кино багц, кино багцыг авснаар цоорол кино багц мандагдалтна. Гадаад дотоодын бүх телевизийн сувгуудыг үзэх, телевизийн сувгийн хөтөлбөрийг 7 өнөгөр ухрааж бас нөхөж үзхээс гадна 120 минутын бичлэгийг хийж хадгалах боломжтой. А тэгэхээр та бүхэн нэг бүртгүүсэнд тохиолдолт тэрхүү нэг бүртгэлээрээ зурагт 80. За тэгээд таблет гихмэд нийтдээ дөрөн төхөөрөмжөнд зэрэг хандах боломжтой байм байна. Тэгэхэр подкаст руу нь хамтрагчаар мотив хамтрааж ажиллаж байна. Одоо жишээлбэл Германны Деннис Шрүдрийг тоохлох чаддаг шүү дээ, тий. Фибад дээр хадгал. Тий. Аа тэгснээ NBA-д яг мэдчих сайн ч гйсэндээ бас яг фибаш шиг биш шүү дээ, тий. Тий. Тэр шиг санчр аа олон улсын тэмцээнд яг аа гээч онцоорддог хоцгоё. Тэгэхэр мэрэгжлийн лигт тоглох тэгээд унсийн хашгигаас олон унсийн тэмцээнд тоглох хоёрын мэтрэмж нь өөр юм шиг байна. Аа. Ер нь яг одоо унсийн орныхоо төлөө тоглох мэтрэмж ямар байтг. Бидээ тэрийг нэг бас. Үзэх үгүй үгүй л яах вэ боддчихсэн тийм яахаад. Бос үзэх үү гэх хэрэгтэй. Цгээр л яг юм амар. Амгшнаг догшна гэдэг. Тэрийг бол яг дээж ихтэй мэтэрч ддэг. Аа тэгвэл одоо тэр их хоногт л тоглоно гэдэг чинь нэг одоо тэр надад те өтэний хоомын дургууд дургуу тавлах чий гэдэг чит одоо нэг хүнтэй тэгээд би нэг хүмүүс дургууд тавлах чи. Түгэл их хоногт л гараад ирэхээр тэр хүмүүс дургуудснаа уу дэмждэг. Бүгд нэг баг бол чаддаг. Тэг их хоногт л яал тавчдаг чи. Нэг юмгүй нэгдмэл юмгүй. Юу гэдэг нэг юмгүйрэх зүйллох юм ихгүй загст ингээ нэг болчихож штэ одоо ингээ бид нар чи баг багта хуваарьддаг та биений хэсэг доодддаг гэж хэвч ингээ бүүнөр нэг нийлээд их орногоорлодог юм гэдэг бол утгаар тиймгүй огчмаар санагддаг бүр ингээ үгэр гэлээ харахгүй яг тэр тоглож байгаа тоглогч минут секунд тутам зөвхөн юуч бадаг дүү те ингээ вак морчонд орч жоох байхгүй те тэгэл бид нар очох штэ бидний монгол гэдэг нэрийн гаргах штэ нэг талаар баг том бахаргал бидс нэрэл яг ваком орчонд орччих тах те тэгэл тэгэл юу рез яг л тэрил дагтал бид нар хожих гэсэн тий яг л тэрил бодогдож байна аа бид нар одоо нэг үеэн л залуу ч бод та өөр өөр салбараар хөл болхоосон ш Тэнгүүт би бас хооны ха үзлийг зүгээр бас подкаст хийж амжуулад хэлчих гэж бат тэ тэгэхээр сэрэглэн тоон мошо санчэр одоо их хэмжээтэй те эдгээр тэгтээ бас та хэд бол амер тим хохирччихэд тахгүй хайран үс шүүд яг үнийлгээд би юу яа гэж боддоо яа тэгэхээр а одоо ч гэсэн дээ ер нь бол одоо 89 тимч гэдэг юм уу те 88 тимч гэдэг юм уу энэ тимч н амир хүчтэй шүүд энэ шиг тим одоо 92 оны дрийн тим гэдэг шиг 89 тим бол бас л монгол төлөө зөвшөөрч бүгд терэл ярьдаг шүүд те одоохолт ингээл тахлаад явж байгаа нас нь хэд төрчээд одоо яг ямар статистик үзүүлэлт тад явж байгаа үйлээгээ бодох юм бол 89 гэм бол супер w хгүй. Ганц биелээд чинь муу терэл мэдчихэж байгаа. Гэхдээ энэ гоё хүмүүс бүхэл бүтэн 10 жил үү? 8 жил үү? Тэгээ 14 оноос ойршигэр чинь л тэгээ 9 жил байхгүй. 9 жил олон улсын тэмцээнд орох хэрэгээ асуусан. Тэгэхээр энэ бол нэг удаа Жакартад явсан. Тэр яг нэг FIFA биш болохоор Азийн наадам гэхдээ 18 удаа нэг Жакартад явсан. Өөр бол олон тэмцээнд орох үү? Тэ тэр тэ бүр үнэхээр арамстай. Тэгэхээр яг өөрө жишээлбэл тэр дотор нь байсан хүний үед юу бодогдчихсэн бэ? Бид тэр одоо тэгтээ яг чинк prime time тэн д өнгөрч лөш гэж тэ яг үндэ туршлахтай. Би хааны үед туршлагын үед одоо юм урд хүч юу гэдэг бүх юм яг үнийг л хэлээд одоо тэр өнгөрсөн жилүүдэд л одоо нэг их дуусчихлаа штэ тэ одоо уухахаар л байна. Тэ тэ яг бид нар чи зугаасаа за сагсан аргач хомс харамсдаг байх бид чи за амарч ус үе байгаад ихсэн бол ингэсэн бол одоо ч яри талтаа уулзаал ингэсэн бол тухайд ихсэн бол ингэсэн бол удааш тийм болох юм чаа одоо тэгэл бидтер бидтер хооронд үргэлж ярьдаг ингээд одоо бэлгүүм тэг төр сэрэглэ мошу ингээд ингээд бас нэг нэг үе сагчд байж тээ одоо 87 оныхоо тэг 86 оны одоо болдоогаан тэр бидтер үл ярьж чадварлаа тэгээ за одоо бид нар бол үүрсэн тий одоо ингээд бид тэ дарааг үед бас ийм бит эн амсаасан. аа бит эн тулас гэсэн мөнгө. дахиад бит эн гэж хоёр хаагаар бит яваасан. гэрэлтэлтэй л уусан бид нэр баг уу ярддаг. тэгээ уусан яг нь оо энэ дүү нэр төсөөд хэлдэг ийм болж ин тийм болж байсан шүү гэдэг чсэн хэлдэг. таанарын бит эн байгаасэ. ахнаар бол одоо ингэ та хэдэг. бас юм карьери юм уу. зас өрүүлж гоё уусан. яг үу хэлдэг уусан энэ дүнэрч ярисан оччихсан дүнэрч мэдчихэж байгаа одоо үзэж байгаа манай өнөөс бичвэ. Тэгээ хорн төс ярдгийл ярил өрөөс юм. Аа тэгээд яг гол бооныг боллоо дөрвжлээ сахуулаад тэр нүмбчл хорл боллоо тий. Яг энэ бол маш баяртай гоё ингээд гоё. Энд урт хугацаанд ингээд энэ бодлого аваад явх юм л айгуу. Гоё цаасан хөгжл доктортай хөгжл айгуу нөлөөлн гэж бодож байгаа. Тэгээ зөв яг юм аа цаашд бол ингээд явна. А зөв бидний ү юм юм одоо ингээд хүмүүс яриад байгаа. Одоо бидний үйл яг барамстаар болчих жоо. Тэ, тэ. Яг одоо энэ дээр ингээд ганц ордж исэн юм нэр их их болох одоо ингээд бас жоохон хэцүү болчихлоо шүү дээ. Тэ. Одоо бүр бол найдвартай болсааг. Аа. Тэгтэй л юм жоохон тийм. Жоохон 11-аар зүйл яг болох үд болцсон. Тэгээд тэгж л бод. Аа. Аа, тэгтээ яг хоо бас а я бас хийнихч боруудах хэцүү л дээ. Тэгэл як үн нэглэхэд закс мөнгө одоо тэгэл толох хөстө замаа дуулал явчих. Тийм би бас тэгс болж гээд толох хөстө замаалд дуулал яв. Тэр тэр толох хөстө замынхан жойлос нь одоо чиний байдаг бидний үе юм уу байсан юм ч юм уу тийм шүү дээ тий. Тэгээ тэгээ бид тэр утгаар аин бид нэр дараагийн дахиж ийм бидний одоо юу юм зүйл тохиолдосоо гэж бодд юм байна гэсэн. За тэгэл надад нэг асуулт байна. 89 тийм бол strong хөөхгүй өнгөд 89 99192 пампам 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 да 2004 тавч гэдэг юм байна. Одоо ингээд явж байгаа хөл та. Энд дунд хитэ оны team арай хүчтэй байв. Дундаа те. Хөлмөр дөрөлт л гэж бат. Хөлмөр дөрөоны үхтүүд одоо хартай гэж батдахоор. Найсэс хаша хамгийн хүчтэй team хитэ оны team байжлаг. Хин хин бас байж. Арай олон тоглохчтай арай яг ид нөө нэг ба примид үе дээр явж байгаа одоо нэр нь энэ 256 278 юм уу одоо энэ ханд кадара хэтри үе юм болов 956 956 гэх юм хэдэ тэрнээс ганц өөр дүү одоо дүлгөө мөрөн зүрнэг л тээ эдрийн яг тийм баясаа баясаа хананд тэр үе байлаа гэс өчтэй болов аа тэгтээ 2000-аас бас олон тооч байтал таа 2200 байнал та ой печ та хоёсаа буруу ирцсэн биш 95 ч удахгүй ч юм биш таагүй тийм байхгүй тийм бид нэр нь 107 болоо тийм дээш 1078 юу 2000 оныхан гэж ярьсан юм 2000 ч одоо 24 дээр бий харин тийм бай хүүшээ хүүшээ гэдэг болохгүй гэж за за тэгэж ичлэх тийм. Яарат чимэлтэй гэж бодогдож байна. Үгүй ээ бид пин жоод талахгүй. Жохоо юмсан гэдэг. Аа. Тий, тэгсэн чинь бас тийм л юм байна. Явцсан байх даа над кадр батчихсан. Төвхөр явцсан байх. Аа. Жохон гэж бодоод таарч өгшөрдсөн юм шүү дээ. Аа. Яагаан жохон гэж бодоодсөн нэр юм. Тийм байна тий. Бид ийтрий явцсан юм. 30 урчじゃа 30 урч жооч жоо юм байна шүү дээ. Бараг маний ү юм байна шүү дээ. Цэврэг шилдэг шиг байна. За за. А би Санчес нэг юм асуу гэж бодоод આમ л та. Одоо энэ Урангаан баригдаад, Южарена баригдаад бас Монголын сагсан өмгөрт бас айгүй гоё тийм. Шатагчлаа шүү дээ. Ба хитэн шатагч шүү дээ. Тэгэж байна. А энэ тэгсэн чинь ер нь бүх учир юундаа ирсэн юм шүү. Ордондоо бас ээ та бүх учир биш ээ. Ер нь нэлээд их хувийн ордондоо байсан юм байна шүү тэг би боц шít ер нь тэг ч дээхдэн ахтар аа нэг лиг болно болохгүйгэл хоогдаг таалцдаг байх чинь нэг шиг ордонд очих ер хүм үздэг байсан тэг ин спортны ордон арай нөө нэг юм хотын төв тээ хаанаасаа уйднууд ирчдэг энгийн болохоор тэр л амар ч жохол л та аа угаасаа тэр ордон болоо угаасаа спорт юм хамгийн том жохол юм л та одоо бүр хөөхтөд чи боолцдог болсон л шít тээ хаан болцох ус чи сакс үзэж болцоо гоё шít тэгтээ тээ тээ энэ бол үнсээр гоё их баг энэ бол ягаад гэвэл тэг өдөж байгаа хүмүүсийн гоё тухтай байгаа байхгүй. Аа. Төвчлөөс манай ордонч ингээд суугаар энэ дэс 0 0 хэрэг зүйл хийж үзчих. Тин штт тий. Тэгээд яах вэ? Би нэг юм асуучих. Баяж гараа sorry. Тэгвэл нэг зовсралгаар гарч тамиг татдаг байсан гэж тийм байдаг гэсэн. Тийш уусаар лаймэр хийсэн штт. Зовсралгаар уусаа бүгд дараа таривчлаа. Аа дээд яах нэрсэн гараал ингээд хайл тамир татна. Тэгээд дэр нэг үзчих юм ба татна штт. Тэг нэг ордонгийн хойдлын нэг юм. Тий түгний ах гэмээр тийш тэр татнаар татдаг гэж бодохгүй бүр үу за тэнгуүчэн дэр ингээд тийш шин баг за ордын 8000 хүн ши хахад ордог байлаа гэдэг. Тэр нэг тэрний 50% татдаг байл их гэдэг шин. Баг таван зууд дамгуулж басна. 50% татхэрэг юм шүү те. Халт аваад ирэхэрэг юм. Довта мандрал ордын саар л болгоё гэсэн. Тэг бие hot sport-оор тний бай бит дуртай. Тэгээ тамхины хуйл гараад дуссайг болцсон штеп. Аа тамхины хуйл гараа гараагүй багч яг тэр нэг хойшоо ороод тэр нь дөрвөлжин шүүснэрийн хатлын дөрвөлжин дээр бүгдэрэг хатчихдаг юм шиг. Яах вэ? Хүнд өсч штэ. Хүнд тоглож тоглогчд тамирчны үлд нийлээд дээд хатчих үе байсан юм чинь. Энэ техник үед бол аа. Тэгээд өвчтөний халуундаар уфтас өйлчдэг бай, тэ? Бандаж юмдаа шин тайлаад. Тэ юм байл үү? Би байсан штэ өөр гоо. Одоо ярил хүм бол гайхаа. Одоо л ингээд юм юу ч ярьнаа гэдэг гоё ярнит болчихв бас гоё байхгүй тэ. Бүх юм тусдаа ингээд үзэж байгаа юм шиг. Тэгээл түрүүр чи ирэхдээ имхтэй зөндөл хүмүүс ордон сууж ихтэй олон жиг ийм модон сандлууд дээр хийхээс ууц. Тэгээл хөцөл хөр байхгүй юм чи. Голднор суугаад бандажтай байлаа л юм доо хүмүүсэл тэгээл гараад. Тэгтээ эн чи ердөө 3 жил юм шүү дээ тий. Тий, их хөдөл 3 4 жил байна. 3 4 жил өнгө гайгүй болцсон юм. Бас нэг уутанд ийм ийм юугаар өрөө хийц юм аа. Аа тий яг тийм л юм байна. Яг нэг хүнд үе нь бол жоохон хаша тий. Тий, тий ер нь нэг 14 5 өнөө үе тийм л биш шүү. Аа. Тий, тий. Тийм л биш Тэгэхээр тэгтээ би тэр хоочсан спортын ордны тэр ийм юм vibe-дд ортол штт. Гоё штт. Ягхоо ороод хэцүү. Намайг ягхоо бичэн бол үзэхч. Аа, санчр бол одоо тоглохч үү тэгэхээр би бол үзэх гэж орно. Бокс өнди л тэгэлп буцаас барах суухгүй штт. Нэг ингэ л ингэ л босхын орон доор баар нэг бокс ингэ ингэ нэг юга айц тэг. Гоё хийцсэн багы ингэж байгаа тийм одоо өнгөсөн өгшөө гэж тийм л нөхцөл байдлаа бид нар сакс үздэг байлаа тийм энэ гоё боломжийг бас бүрдүүлж иж байгаа урангааны бас хүмүүс тал би баярлах хэрэгтэй гэж бодд тийм би бас аүй баярлаж удаа тийм бол сайн бас нэг ингэж юм янз бүрийн хэрэг бол гахар ингээл ареныр бас нэлийн дайрлууд ирсэн шүү дээ тээр би ортлос үгүй яхаа ингэ бүтэн байгуулт ингэ хийцсэн шүү дэр нэг одоохондоо нэг хоёр жил дотор бол нэг дайраад хэрэггүй юм байна Ат дөрөй үеийг үүтээд, орлогоос нь аав нь тийштэй. Бас хаалханд бид нар юм жоо хөлөстэй болоо. Тэгэл бид нар team арчин тоглолтдаг байсан. Тэ одоогийн юм өөр болж байгаа нэг 2 3 жилийн дараа байх хөөтэй. Тэгэл тамирчла тэ орлогоос өгдөгч болох юм лу. Нэг team-д л нэг жоо яаруул юм болоо гэж санагдсан. Аа. Э нөө нөхчны саксерсэн чи гоё юм л да. Аа. Хочны саксерсэн чи би танан гардтын феник ерсэн марттдаг юм. Аа. Тэр чинь нэшт те. Одоо за магадгүй те саяхнаас нэг ганц хоёр жилийн өмнөөс 4 4 жилийн өмнөөс ахсуудчих гээсэн бол таны гартын фэнүүд ихтэй таны гартын фэнүүд доош нэг үгүй муу байх шүү Аа тэр ихтэй бас нэг бодлын л бас сэтгэл гоё л байгаа байхгүй те бүрээ авчраад юу бомб үр авчраад те үзэгчтийн хад доо танар бат таа те юу чии сандал дээр бомб үртэй бүрээтэй юмс ингэ нэг бууланг нь эзелж жагаад ингэ тэг шуу толччихдаг шээ чи гэж тийм шүү дээ юу ч хийж чадахгүй штэй тэр шүүг шмөгтэй шүгл мөгөл ерөөс тэр бүрээ бөмбөр бол агаар эсвэл хэвэ гэдэг тэрндэр тэгэд бас манай халтбан молбаа тэгэл юугаа арах хэмжээ тухай ууд авс аваад зогсноо эсвэл тэр зүгээр ингээд яваандаа зогссноо ерөөхдөө тэгэл яваандаа арай өөр болсон багс солилны арай өөр болсон нь тэг одоо заринач бас тийм бөмбөр ороод хориулсан мэл Тэгээд тэр яа гэдэг нь баяртай босооролдоор уулаач штэ манайхан ч бас хамаагүй штэ тэгээд биш тэгээд бас жоохон арай илүү бас жоохон дүрм жүрмтээ бас жоохон аягүй юм тийм соёлтой очиж байгаа юм тийм одоо яг хүмүүс яг ингэдэ э тэр араас теглээ үтгэж теглээ бүдүлгээла маалаа гэдэг яг үйл амьдрал ингэ соёлтой хийгээд тагхой тагшлаа дөрмжлаа бид яг тэр үе ордынгийн сахис яриадаш тэн дээр бол зүгээр зүгээр хараалын муугаар хараалгаштай юм бол тийм Тэр миний даагад яаж ч тэр чинь жижиг юм болго хэн нүүвэрж байгаа нь мэдэхгүй байхгүй басна. Одоо яагаад ариныч болохын гэдэг ийм бас нүргэн бас илүү болчиход байна шээ. Тэгэхээр нээрээ том заланч бас нэг зүгээр нөхөнийг хилж байгаа гэж бодож тахгүй байна. Ер нь үзвчдээс чамд зоднол бастаа мн гэдгээр гарч ижсэн. Зөндөө шттэ ерөөсөө. Баян шүлэг ээ. Юуст тийм эвөжсөд нэг аалам тал нь энэ төрөйг л ерөөс баян гарамт. Тийм үү. Тэгэл ирдэг. За үргэлж тэр үний шүүгчд болж таамтрил үс гэ. чаа чаах маа. чаа чаах их юмарч түүхтэй юм тийм. зодуулдаг аль тий. зөв байр жааж батчихдээс юм шүү. тийм л юм ярина. бид яг тийм зодуулж байгаа хин бол хараагүй л их тий. бидний үс ариа дээр болсон. тийм те одоос ингээл хараадхаар а одоо энэ юм трилизм саксман зэрлэг сайхтэр 18 байгаад л. ерлийг 18-аас та болж байгаа. ханара л амар юусэн шүү. тийм нас төд юм ууг яах. тэгээд шарах мох хийтерч. хэрцгий юм шүү. зөөр таправтроо үгүй булан цан зодхгүй салбараа зодчихдаг л байсан шүү дээ тийм үу одоош нэг нэг ийм сошиал маржил хөвгөөд бичлэг хийх гач ирээд байгаа бичлэг тавьж гэрж юм ингээд юм яа ч тухай болчиход байгаа хгүй юу юм тийм ч тийм булаа зэм байсан шүү дээ шуудлахсаа гоод үнгэ хааж байгаа бацаам зүгүүрөө гараад дохоо хөө амхай тэгэл ерөөс ийм л нис шүү дээ тэгэл ерж банкын жодтой дараанд одоош нэг нэг ийм аа нэг сошиал маржил хөвгөөд тэгээд нэг эндээс ийм авч гэрж юм гэнэ бас хэцүү болчих таг аа тэй спорт би яах вэ тийм байх хэрэгтэй гэж боддоч хаанс нэг яах вэ нэг юм улаан цаймт бүр тийм биш тийм ер нь жоон хятад дур байх хэрэгтэй зүг гэж боддоо. Ер нь тэрийг дааж явж явуулаас дараа дараа юм ч юм уу тийм ер нь одоо энэ залуу дүн төрөл хийд. Нэг ганц өөр хатуу юм уу юм даах тул нэг буруу биш оч одоо яг нийгэм болоод одоо тэгж болохгүй л гэж тийм хандлагатай болцсон л тоо. Гэхдээ яах вэ зөв ер нь хөв өөнийхөө хөв өөнийхөө хөвчлөгийн хөв гэх юм уу цаашаа ингээд тамирчин болоод амжилттай явгийг тержэргэмнүүдэд даачвал дараа нь тийм юмд ерхи тийм тэмдер нэг юм шантардаг ч юм уу нэг тийм болон дүүс хэв дүүс сайд болох юм боддоо шүү дээ. Podcast Room-ийн хамтрагчаар Naomi Home Styling Stanley бид нартэй хамтран ажиллаж байна. За тэгэхээр Stanley-ийн хувьд 111 жилийн түүхтэй дэлхийн хамгийн анхны хаалунаа байрдаг аяг болж анх цохон бүтэгдэж ирсэн юм байна. За тэгэхээр Stanley brand-мэн Алтайснэрхтээгэр 9000-ын бүх салбаруудаар худалдаалагдัจваа. Санчирт асуулт ирсэн. Би яг бос нэг ууш хүмүүс асуухыг хүсэж байгаа хэлтэ. Ганц би асууадхаар. Бос шотрог бос биш юм бол судраг шотрог биш юм болоо гэж одоо асуултууд би авсан. Тэгээд хамгийн олон лайктаас нь эхлээд асууч. Хамгийн олон лайктаас нь эхлээд асууч гэж хөтж дэж. Би яг олон лайктааснаас нь л асууж байгаа шүү. За. Юу юм бэ? Энэ 17 лайктай. За яг үннийг л хэлээ. 16 хахатай нэг асуулт. За. Анх хэдэн настай та хүнтэй унтсан бэ гэдгийг асууж байгааг өөрөөгээ ихээ асуусан байна. Порзиас. Аа, эхлээд нэг асууж байгаа нэг хэлгий масууд. Манчаа асуугаагүй шүү. За тийм. За хойд. Тэдэмэр тийтэй хэлсэн шүү дээ. За окей. Энэ бол порзигийн асуулт байла. За ясъ шүү. Асуулт чухал. За, энэ асуултыг заавал асуугарай гэж маш олон асуусан нэг 33 лайктай байна л да. Ганц л юм асууя. Бизант нэгдсэн шалтгаан чинь форма хадгалж байгаа шгшэ багта тоглох зорилготой байсан. Би бол тэгж л харсан нэг бизант нэгдсэн нэг гэж. Би бол яг энэ хариулт нь өгөгдсөн асуулт юм байна тий. Тэгээ хариулт нь хаа. Тэгтээ бас тийм бодлыг байсан оо гэж бас асуулт асуухлаа. Тий яах вэ? Зөвхөн үзэд нэгтв яах вэ? Форм хийсэн илүү. Аа тэгээ וואсаал ер нь болохгүй гасан болохоор л гарсан шүү дээ. Нэг тийм л. Тийм тийм. За окей. Энэ айгуугаа асуулт байна. Аа. Дахиад шигшээ баг аа биний асуулт асуусан. Аа. Би дахиад монгол ус шиг тохлохгүй гэж бичсэн шинэ л. Аа. Тий. Дахиад үнгэс тохлохгүй м. Тэнд дөр бол яг хүмүүс надад төрөгдсөн гэж жад тийм яг бол төрөдөө өгөөж бодсон. Яагаад гэвэл 25 хүртэл Васили фракести шивэж онгоцсон. Тэгээсээ тэр хүн уусаашлахгүй өгсөн. Аа. Тэгвэл 25-аас хойш уусаас би тоглохгүй шүү дээ. Аа. Тэ мэдэх үү. Гэттэ я why not? Тэ би бол тэг тэгж батсан. Тэгээд уусаа ийм ч бодитод тэгж батсан. Яа дүү яг яг үнэхээр бас яг хүмүүс нэг хэцүү юу нэг хэцүү юу маш их хүмүүс гэсэн л дээ хэцүү юу яаж нээж чинь сلسلсанач хэцүү вэ нүгэл маш хол санаа тавьсан л та гэхдээ ямаргүй бол байгаагүй ягаад гэвэл яг энийг хүлээжээс энийг хурчээс юм чинь. Аа. Тэр энэ дэх үн ингэж хурч чадахгүй гэж чинь. Стелбан дууралдна. Тэгээ дуусгавгүй ажил байгаа. Ийм зэрэг бүр л үгээс. Тэмдэл байсан л та. За окей, одоо энэ талар хэлцэх байли. Аа. Сантиметрт нэг адилхан тал байгаа. Хоёлаа сангаар эхэлсэн. Дараагийнх нь аlocalhost бид нар хоёлаа Филиппин амдирж ирсэн. Тэ э манила томд учс те манила томд учжсэн тэгээд хнебрад тоглочихсон хнебра гэдэг баг бол ба бол бас өмнөх подкастын дараа ирж ирсэн энэ бол 118 цаг хугацаанд явсан үндэсний спортын лиг шиг 118 болсон тий 118 гэж гарч ичлээ шээ тий тэнэс чих баг 15 онд чинь 96 муу байсан за 97 8 байл үү окей гарч юм байсан шүү за окей Тэгэд лексд тоглож байгаа. Хенебрачын бол одоо тэдний аа лексэн шүү дээ. Тэ үндсний баг нэ. Үндсний баг. Хэнгэ олон жилдөө хөт танах байхгүй. Тэ. Тэгэд ер нь бол хенебрагийн өмсгэлийг хэрвээ та Филиппинд явчих юм бол 10 алхаад харж болно. Үндсцээ явж байгаа. Загсанда амир хайртаар түмэн. Тэгээд тэр том соёл дээр хамгийн том багт нь импорт тоглож ороцсон. Аа. За. Тэгэд тиим одоо том зах зэлдэр том багт тоглох аа хэр өөр юм бэ тий тэгж явахд чинь бас санчр бол бас тухай уу том том багуудад бас чич үзэг байсан шүү дээ тий тий миний арснаар одоо ойлгосноор гэх юм 2015 онд очиад тэр үед яг тэнд яг мөржлийн сагсан юм би гээд яа юу гэдэм байга тий бол яг өөр хөд бодтой биэр миг би махадорл мэдэрсэн Яг тэгвэл тэнд очиход тэр нейпро бол барангийн нейпро бол баг 60 70 жилийн түвхтэй байх байхгүй. Тэ баг билбилийг анх эхлэхэд одоо билбилийг ч баран 80 70 жил явцсан баг. 60 60 70 жил явцсан баг. Яа. Маналыг бол 20 жил л тэ. Тэгэхээр тэр 60 70 жил бол явцсан. Тэгээд тийм багийн том багт очиод бүх юм нөөрсөн мерисэн толж ямар байх хэв ч юм хэв ч юм бүх шаардлага таадаг. аа маш хатуус эхлэг батгад таадаг. аа тэгээд бэлтгэл нөхцөл юм аа сагчны яагаад гэвэл бас сагснаас өөр ажил хийдэггүй. нэг тийм тийм байсан. Тэгэл байх маш гоё юм бид хэрэв яагаад гэвэл тэр нэг тийм баг хүн амийнх нь ирээдүйн сагчаас нэрхдэг. Тийм судалгаа байт юм биш үү? Тэгээд түрхээр бас тэгээд ялангуяа наагч ч тэгээд Яг ба. Өвчөлдөхгүй газар ба цэвэрхэн зал. Олон нэгэн газар ба цэвэрхэн. Ашигтай да. Тийм нэг нэг тийм. Биний альч чуул айлт болсон. Сахнаун өгөр гоё. Яг тэр одоо юу гэдээ тэр чинь нэм Mall of Asia хэрэг. Mall of Asia Pasay дээрх тэмдэг байлаа. Яг тий чинь нэг хамгийн том нь Smart Arena таа гэдэг нэр. Smart. Тэгэхээр чинь 25 сая өнөс бодталтаа байна. Тэг. Юу штээн сахсны ордон. Аа. Тэгээ тэр бас айвууд хүүхдө ордо юм байна лээ. Мухамэд айли 70 жил лөө 80 жил Мухамэд айлийн тэнд тоглоод тэр их жиг 90000 ун хүд дүүрсэн гэж хихэд тэг агарг болоод ингээд ухаалж умжсэн гэх. Тэр ордын нэг эзэн багаа тоолохоор тэнд тоглолдог. Тэнд л aim шиг юм байна. Хинэ нүргэн болгоо ш та. Сэг 23 4000 зэрэг. Ялангуу нэврх хамгийн хоол нэг дэмжигчтэй чи нэг нэгэр авахгүй ялчвэний нэгэр авахгүй. Тэхээрш нэг хинэ бр тол бүх хүд нь яад нэг ядуус юм баг. Ядуус удсан ирж үздэн. Аа. Тэгэл үр дэрийн орчонд дүүр бас бас гоё ой мэдтм хм тэгэд филиппинд очиод ер нь багийн үнээс санчрыг асуут мэддэг штт маань гээд ма өслэй леди бойнер гайвуу мэдээд байсан штт аа дэлгүүрт санчрын мангалийн плеертэй ингээд таналигд болж исэн гээд аа санчэр гэтэ Филиппич жүд жоосаа англи хэлээр амир штэ тэр төр төр хэлдэг хоёр хэлтэй гэж авч байгаа штэ тэ тэгэл санцир ма коуч гараагүй санцир гоё яг л гэдэг би бол миний бодлоор осэгтэй санцири минут бол хангалттай байгавуу штэ тэ тэгэдэхэд хатал мэдээд байдаг чинь зөвхөн үнээр сагсанда супер хайртай л да тэгэхээр тэр би сандя яа гэвэл нэг хинеберч хинеберч амар олимпийн фент фентэ болохоор тоглоагуу тоглолсон гэдэг монголчууд нэгэд даваа санцир тоглоулааг гэсэн тэр нэ сошиалтын юм гоч нь Тэнтиг хөгжилтэм гいきчтэн Франклийн гэдэг алч хулжсэн мөн багц тоглолцсонгүй гэдэг юм яаж вэ. 9-р тод нэг улсын нэг 7-р сэтгүү байтгэжтэй. Тий. Одоо соцлаанд хамгийн их. Зү зү зү. Сесац. Тийм дээ. Сесац болж байгаа нэг дэр нэ түр нэг ус төрний нэг сэтгүү. Хоёрт нь одоо маглаж ирсэн санчир орлоо хөгжсөн сэтгүү. Уус дээр ярьж. Бүлтийн амар сахсандод бортой байхгүй. Тийм ээ. Бүүр ингээ яг нэг сэтгүүний хоёр хамгийг яригчаа хөндөгч ах юм. Тэр сэтгүү ёргөдөөд ярас сахсны оржгоо хаасаагвал удамжинд үрсэл бүгд бөмбө үрсэн. аа тийм тийм. хөл үсэн сахта болж байгаас тийм бүгд тийм. аа. энтэр тийм гоё байна. аа. за за битэр зөндөөл сахсарч जैन. гэхдээ яг хоо Филиппинд амдэрч ирсэн. миний хувьд Филиппин бол л аа зүүн индаци номер 1 улс гэж би өөр боддتي. яа тэгэлэр би мальдив явж үзсэн. мальдив зөндөө гоё байгалаарсаа. аа. гоё экспириенс үд хийжсэн. а гэхдээ яг нөгөө нэг кинон дээр гардаг тий эм талайд эдний дор явсан палаваноорсноо би палаваноор укшт палаваноор хийж удаад байгаа би би одоо юм 3 сарын зүйлээ би бас айс орнос нэрээ над хочн тоолчихсан багтаа албагцсан сая аа үлэрл ирт дусчих жолохоор энэ зүүн жоо форнттэй байчи их үлэрл бас гэж одоо би нэг эндэ баргант дологт таа албацсан чи 5 сараас нэг говернэр скап гэдэг нэг тэмцээний хэллэг тег багаар мэлтгий хийчээ я багын талч ус ерхий талч ус асуу утга болгохоо дөрөв сард би дөрөв сар ихээр ч юм уунысээс үлэр очих гэсэн чинь очих бэлтгэл хийхээ. Тэгтээ амь бие плаванд орч амар гэдэг юм шиг. 10 14 хоног бэлтгэл хийж, 3 4 хоног, 5 6 хоног ч юм амарч яа. 5 хоног гоё гоё аран штэ. Оо гайхамшигтай. Одоо би бол хэлдэ яах вэ? Би өмнө нь дугаар дээр бас мальдив гоё гэж ярьж байсан. Тэгтээ мальдив интер цагаас гоё байсан болохос яг байгалийн үүдэл боллоо. Уучлаара Филиппин өсөлтөгч шүү. Зүүн даац. Гэхдээ супер Ха Тэгтээ тийш очихын тулд амар их юу царцуулна? Аа цолиос царцуулна. Аа. Палаван дээр очих. Палаванаас элдний дөрөг яаж яддаг вэ лээ те? Элний дөрөд дээр очиж чад. Дахиад цаашаага гой газар руугаа явахдаа бас яадаг вэ лээ гэдэг. Доор ээж те. Маш хэцүү ингээд хүсгэл рүү бид нар явчихна. Одоо чихэл одоо бүр алтаа давн богд руу ч юм уу бид нар ямар их зовж очитдаг вэ лээ те. Тэр шиг яг тийм зовж очитдаг юм ээ лээ. Аа тийм байх үү те. А Тэгтээ очиод үзэх зүйл бол байхгүй шүү. Тэ би тэгээд Филиппинийг бол одоо дандаа ихтэй хамгийн гоёо. Гээр л тийм төр гайхамшиг бол Филиппинд байдаг шүү гэж би хэлдэг байхгүй. Тэгвэл Шанчир бол Филиппинд очиод Палаван орох үед ихтэй бас гоё байх шүү. Яг Филиппиний юнитларыг очих одоо байгалийн талаар ч юм уу одоо аялал жуулчлалын талаар. Тий штэ ууса байгаль магаал үнэхээр тасрахаа. Би ахын ганцхан мандаа би бүтэн өдөр амард үзм болгоос толлвь чадддаг юм аахгүй. Аа. Ханц бүсүүдэд бэлхийлгүү. За яг хүмүүс баяр маяар янз бүрийн тохиолдолд нэг хоёр өнөө 3 өнөө гэхэлэн амарлт өөрөөр нэг тэгж амард үз болохоор зөвхөн бэлтгэл бэлтгэл зал өглөө өдөр хоёрын өглөө ин өдөр жими өөрөөр бэлхий бүлийн магаар гур бэлхийлэгд үз болох. Тэгээ ергөөд яг хүмүүсийн үед их байхгүй наарс шүү дээ. Ер нь ер нь ингээд бас азарны үед гарах хүмүүсийнхээ юм байгаа наарс хүмүүс байдаг шнэ. Аюутай юм илгэмсэгтэй тэгээд энэ дуу цаартай юм тиймээ. Аа, хоол тууртай. Э болон тохойгонд дуулж идэх тиймээ. Сагс тоглож идэх юм тиймээ. Тэгээд би нё одоо яг нэг жишээ хэле. Би анх Ханыг Филиппинд очиод нэг ресторан хоол идсэн юм. Баугаал тэгсэн чи яг ресторан хоол идчихсэн. Хошуудын шийд байгаа хөөх. Мх. За энэ шийттэй байна. Хаа. Гэл ишэрсэн чи нэг юм 09 шиг юм баяс чи тэр зүгээр хоолны газар мөртлөө нэг караоке нөрөөтэй нэг шийттэй. Тэгсэн чи бүх газар тэг юм бэл. Тэ ингээд ингээд нэг юм хашаалцсан ч юм уу нэг тийм хэрвээ нэг арай нэг юм тусдаа үсрийн газар байх л юм бол зал тэр бүр ингээд хоолны газар биш ч байсан хамаагүй зөө тэр зүгээр нэг магадгүй бүр ингээд хувц царч исэн ч хамаагүй хажуудаа караокены өрөөд байх магадлал их шөнтер тэгээд тийм дүнс доолчлийн тий аймэр дуулчихлаа бодлолжисэн дуулж байгаа тий надаа амьд үгч юм ингээд товолч дээжтл үнэхээр лагд тол энэ хавьставьс хавьставьс эгс нундарсан тэгээд бас шийд бол байнгал байждаг тий эн үнэ би санд тийм тийм нэг тийм үнхээр сахнад дуртай юм тийм хэрэгэл ойлгосон одоо нэг юм жоог тэтгүри насны хөвчүүлмэд такси өртгш шүү дээ тийм хүмүүс нэг их тийм сахсны сахсны эффект тийм шүү дээ оо тийм үү тийм шүү дээ тэр ингээд ингээд сахсны фильм дээр ингээд тааруулаад ингээд сонсоовчдаг хэрэгсэ м би тэр нь альста анзаараггүй юмаа. Тэгэхээр бодуусгүй америк дуртай сахсны эффект ин Филиппин хэл дээр яадаг. Тийм тийг дээ анзаар. Юу ахгүй нэг тагалог хэлний хэл үүдгийш нэг сонинд нэг сони хэл уу бас таголог гэдэг юм. Таголог гэдэг багхай нэг юм. Спан тгээд юу хоёрыг хэлцсэн юм шиг нэг юм л. Тэ. Тэгэхээр юм яг хаах. Тэг их сонсголонтэй болчих биш. Тэ. Тэ. Сонсголонтэй болдөө шне. Англиараа өөсөө сайн ярьдаг учраас тэр баг шаардлагач байдггүй бол. Өө гэж би зү бодсон. Подкаст руу мيه хамтрагчаа. He Parisé. Mo TV. Stanley. За тэгэд ер нь гадагшаа одоо энэ яг энэ сэдвүүдээр би нэг ганцхан асуултад суугаад хэд уусаач. Гадагшаа импорт тоглолцоор очхоо. Мэдэрэмж ямар байдیں۔ Үрэг харилцаг нь яадын? Тэ би энэ дээр магадгүй за цалиас ууж болох уу? Бол мөн асуух. Өөр чинь тухай уу би хүмүүс хийж л байсан шүү дээ. Ер нь яг хувилбин лиг бол бодлогом гадаа тооцолцоос нэг өндөр цалилаа үхгийг хэрмилцдгүүм байлаа тэмээ. Аа тэгвэл гадна толж ирэхэд нэг сарын 15000 доллар авч дэйс зайл уу гэж болохгүй гээд нэг билгийн самын болбоно өөрө үтэн хөлтлцэн. Аа. Тэгээд өмийн анзаарснаар 15000 доллар гадна толж сан зайл уу гэнэ. Аа тэгээд одоо би яах тухай юу нэг Азаас ирж байгаа юм уу? Би сарын 7500 доллар зайл тавьсан. Nice. Тэгээд яах нэг 50% нитчих жоох байхгүй. Тэг яах нэг Америк импорт олох шууд явуучи 15000 доллар грэйт Макс та. Яг нэг тийм. Яг л дотоод нөхцөл байдлыг шийдвэрлэх гэх юм уу. Аа. Тэгээ нөгөө нэг бид жиг 3 лийг болдгохгүй. 8-аас 11 сар хүртэл зөвхөн бид жиг ба гадны товлогч байхгүй, репортлогч байхгүй гэдэг болно. Тэгээд сайн болоод дуустал гээд одоо нэг governance cap-аа одоо 5 сард эхлэх. Эхэллээ горон дэнсэлт. Аа. Тэгээд тэнийхээ зэргийг л ингэж явж ддэ. Тэгээд яг харилцаг гэх юм гэх нь бол яалчгүй юм таамт зас айвул им бас зүүм бас зүү бүх юм амир ясын нэрсэг гэргийг алахын дагуу аа шарвахаас хооших гадны мөрөшлийн лиг тоглосон. Гэтэл яг шарвахрол яг аа яг бас шоуны баг гэсэн лээ тий. Харлам уу? Харлам тий. Аа санч санчр болохоор яг тийм дараагийн за окей шарвахийн бүр болчихэд хөө тий. Монголын хамгийн анхны гадагшаа явьсан импортлогч мөрөшлийн лиг тоглосон. Мм. Банаа. Пичүүр чинь би аа. Яах вэ? Ани хоног атчихж маад үз бодоод. Олимпиорноос нэг тийм батмын жүйж ирсэн шүү дээ. Анхны бор өөдтийн олимпикийн батмын жүйхэд энэ 15 онд үзсэн бага. Тухайн ч нэг хөлмгийн мөрөн миний дараа хойл уу. Дараа нь өмнө нэг рагбигийн хас оир гээд юм баса тоочдогчсэн. Ахаа чинь дэр баса тоолжсэн. Нэг тэгээ нэг тийм бүгэл. Нэг мэрэгжлийн гээч шүү дээ. Тэ мэргэжлийн гээд. Тэгээд тийм яхаа өөр үлдээ. Юу гэхэд л яг зүгээр билбиний сахичд бол юу гэдэг одоо одоо хүүхд залгуу сахисан орч хүүхд залгуу гэхэд юу гэхэд л арай жоо их нэг нь NB гэж жоо ихэрсэн үйл хэрэг. Тэгэхэд л тоглолтын нэг тийм төмөр хүн амьдралтай. Тэгээд цалин мөнгө нас хаалттай. Манабагийн хамгийн амттай олж гээд дэр маркаг юу гэдэг олж байгаа байхгүй. Тэгэхэд намайг 15 онд очиход 39 тийл үзсэн шээд. Тэг. 39 тийл одоо тэгсэн чинь сайхан 2-3 жил өмнө тоглолцсон. Юу хэдэ нэг тийм сахснаар нэг тийм хөчм хөчм гэж басан яг тэр юм л. Намаг 2024 давтаа байхад 37-т 38-т тологч байсан. Саяхан 2-3 жил өмнө их тоолж байсан. Лигтэй тэр багта. Тээ 40 мужи гартал тоолт юм л. Тэгээд бац өндөр цайланта яг л нэг төрүн цайлаарс нэг дотоод нэг шамгийн өндөр одоо супер роботнууд нь бол нэг нэг бонос монос тага би бол яг байг нарийн тоог митгэхгүй нэг юрүн сурагсан хэмээн 60-70 мянган доллар авч ирсэн юм шиг. Оо гайхамшиг та. Тийм үү? Тийм. Тэгээд юу ч вэ. Тэгээд яг хоо загчтай ажиллахгүй яг нэг хөлбень ч америк руу визгүй штэ өөртөө. Мм хм. Тэнгүүд нэг загчтай яг америкт нэг жоохон бизнестэй. Тэгээд энэ саксад болвол тэгээд л яаж. Юу нэг тэг авцсан штэ 60 мянган та. Яг нэг зубр утэн л дээ одоо нэг аим олон жи хата тэр нэг домгууд их юм хөлбеньий. Тэр бол энэ дэр бас болонжи авч дээ. Үндхээр сайн авч дээ. Тэ мэдэх. Тэгвэл ууса өөр юм хийж аах юм бийтэй. Өөр юм хийх юм байна шүү дээ. Тэмл. Уу түүлтэр шүү дээ. Аа барал сахилга уттай шүү дээ. Энд тийм нэг явахгүй бас. Нэг юм ундах. Аа. Тэгээ одоо нэг киман. Jordan Clark-с нээн ол одоо тахин шүтэгтдээ юм билээ шүү дээ. Тий шүү дээ. Харахгүй дэ. Тэгээ тирч одоо. Филиппинэс түүхэнд хамгийн өндөр гаргасан хамгийн өндөр амжилт гаргасан тоглогч нь Jordan Clark-с бас болчих жооос те. Аа одоо өс од толложчих болчихтой шүү дээ. Би энэ од толложчих болчихлоо. Эх за цэ тэгэд одоо тэгэд хэс зөндөөд толложчих толчлоо л дээ. Баясаа байна. Одоо манай багийн бат баяр хүртэл бас байна. Зөндөөл толлож байгаа гэж ша товолж байгаа шүү. Тэгэд одоо бүр гой гой залуучд байна. Бүр илүү олон лигүүд олох. Одоо манай майк шүү дээ. Тэ. Одоо гуфтава тэ. Тэ. За чи одоо энэ жил San Francisco Данс хатгаанст тоолож байгаа. Сан Франциско дос дансд тоолож байгаа. Тэгээд एनВТ биарч. Би одоо нэг юм миний мөрөөдөх хүсл өдөө. Намайг амьд байх болоход Монгол улсын швшэ баг дэлхийн авралт орчосоо. Нэг л үст. Бас амьд яжих болоход Монгол тоглолт ч НВТ тоглолцсогч би гэж мөрөөддөг аахгүй юм мөрөөдөл. Тэр уусагаас сонирхтун болгоны мөрөөдлөх үү. Тийм үү. Ер нь бүгд бийж байна. Энэ би ялгагүй Төлхиа уур гэхээс илүүр нь баг NB тэтгэлэг Монгол олж ораасаа гэж ихэнх болон бодож байна. Эсвэл гээд татчихж байл шүү дээ. Тийм. Юу нь бол дээж л бодож. Юу нь тийм тийм. Тийм, юу нь бол Төлхиа уур гэхээсээ илүү. Юу нь бол Монгол ологч NB талчас илүү харах юм шиг маш олон өсөж байгаа. Тэр нөгөө хэний Кристиан Роналдогийн 1 жилийн орлого нь зөвхөн цалингийн орлого нь шүү. Аа. Цалингийн орлого нь Монгол усын жи хийдэний жилийн тэсэс үү тест үү атлахын гэлөө тэгж хэрч хийсэн шүү дээ би тэрийг харчихлаа би тэгтээ алдчихж маадгүй шүү эх гэхтээ ер нь нэг хол бол алдахгүй хаа тэгээ бодохоор нэг бодлын эн чинь бас ус их орон дээр төрт нь бас хэрэгтэй байхгүй тэг тир тоглогч чинь усны мөнгө их шүү өөрөө хөвсө орсож осон мөнгөөр ус их орондоо хүртэл бүр тэг өөрчлөлтийн хэмжээний их мөнгө олох боломжтой тийм дэлхийн хэмжээний том лигүүд байгаад байгаа учраас Баг туучиороо тийм бол ул үгүй супер нь болоод гараад ирэв саяж би ямар хөсдөг байхгүй гэхтээ. Тэгтээ. Аа. Тэ юм уу ирэх вэ хаа? Ирэхгүй хаа уугаасаа тэгэл энэ гой энэ урт дугасны бодлого бодлого гэдэг юм ингээд гоо тууштай гой ингээд яваа хөвжүүл тээ. Тэр чинь болохгүй гэх болохгүй гэх бол тийм байхгүй шүү дээ. Тийм тий. Тэг зүнийг ин цагт. Аа. За маань хэвтрийн амтарчаар энэ юу ажиглаа? Аа бишлий тий парис амтарч ажиллаж байгаа. Тэгээд э ээлэг амгаалдаг элек дэмжих үйл ажиллагаатай те яахад энийг хүмүүс их архи ухаалаг тийм шүү маха тий тэгээд зүгээр яг яахад тийр багаугаараа тэгээд төрөний утас 2 гууч зүгээр үгээд бас амин байл те арай хацдаг юм даа ингэ тэгээд энэ зэрэг мотгүй шүү тэгээд яахаа бид нар чинь бас яахаа ингэдэ ялцаа суух бас гоё л юм л да те тэгээд ингэдэ бас санчриэрэ та ингээд подкастерэ үргэхэд бас энэ спонсоруд манялчгүй хэрэг болдог учраас бид төр бол бас энийг ингэад ярах аа ярьдаг тэгээд бас спонсорудаа маш баярлдаг биш л хипа хипаи зэг типу тэг том арга илгээмжээр бас аа номин home style-ийн stendley за энэ нөгөө нэг за би зүгээр амар рекламад ч аадаг шүү биш шүү за зүгээр комментөд бичсэн байсан юм энэ хаяр яа одовс ингэж 111 жилийн түүхтэй энэ дэлхийн хамгийн анхны Халуун байдаг аяг юм байна заа. Эхсэнээ нэг машин шатжээ. За. Тэр үүсвэн үү? Гүү. Машин гээд юу ч бош шатсан заа. Тэгсэн чи энийн гол өгэрсэн хэрэг. Тэрнээс л энэ аймар одо толцсон. Шатаг байсан. Шатсан машинаас ингэ гаргаад ирс чи яг нээр. Тэгээд энэ аймар одо толцсон юм байл. Гэттэ яг Тэрэн зүгээр аймар viral болсон болохоос ч усаар одо толцсон юм шиг лээ. Тэгээд тийм учраас бас сүлэээд ихтэй хүмүүс агаа ирдээ таашгүй лээ. Надад оо таалагдаж байгаа. Тэгэхэд бас Mo TV бидтэ тавтарч ажиллаж байгаа нэг одیتی форматаар яадаг. Юу нь бол бас би энийг ховта харахта юу юм уу гэж харсан шүү дээ. Mo TV нэг юм Netflixтэй айгу төстэй юм билээ. Аа. Тэ. Юу нь санчир кино кинод ердөө төвтэй. Гайх бид нэг тийх айхтар төвтэй үзнэ. Спортын киног ол үзчихв. Тэ үзэн дэр тэгэл яг яг үзий юм хин таалагдсан тий. Ингээл үзчих гээд зүгсээн д үзэл. Тэ нэг тийг аамаа хүмүүс нэг шионж үздэг шүү дээ. Тэгэж бол нэг юм. Мм. Заа за тэгэд спонсорудаа маш их баярлала. Аа тэгээд за дараагийн асуулт руугаар явж бодож чинь. Мм. Оо ингидөө. Би хоёуныг х юм асуучаад байна. Дарааас суха асуулт байна уу? За. Би яа байж болох вэ чи тээ? Гоё сагсны асуулт үү? Тийм тийм тийм. Ман наас хой учрал бодлоо хэлмээр л шүү. Аа чи нөгөө юу гай нөгөө контент хийх гээх юм уу? Нөгөө сагс тоолдог нэг эсэр юм үүлээ. Тийм ч. Нэг эсэр нэг. Тийм нэг эсэр нэг тийм. Тийм. Тэр бол бас яг амар үзэгч амар сайт байсан. Яг контентын хувьд жишээлбэл би одоо ингээд өөрөө юм сагсанд хайртай, дуртай зүрэг сэтгэл маань ингээд сагсруу тэмүүлээд байдаг учраас би ингээд ашиггүйгэр ч хамаагүй би амар хөрнгө оролт хийж яддаг байхгүй. Аа нэг их зэрэг нэг их хувьд бол яг яах вэ хийж болонд ихтэй жоо ажиллагаа илтэй. Аа тий, цаг цав гэлээ. Тэгээд зарим нэг нь хоччих борч байх голо хийж оччихоон тэр л мэдгүй юм чи я чиний хоцсон дугаараа л оолч хараагүй тийм аа мэдээж нартай 100% өөрө тоглох тохлохгүй шүү дээ тэр юм уус тайлгуулж дээ шүү дээ үгүй одоо би жишээлээ санчиг нэвтрүүлэгтэй аваад нэг эсрэг нэг доод бол чи нартай ингээд өөрийнхөө байж болох те бүх юук гаргаад юу тэгэлээ тий одоо 100% дааш та одоо 100% даашлаа татаа тоглохгүй шүү дээ ойлгомжтой шүү дээ тий Ааа, тийм юм байна. За, тэгээд би энэ дээр зөвхөн нэг юм хэлэх гэжээ. Аа, за, окей. Иний нэр юу гэж бодсон байсан ч юм уу? Мм. Энэ жилээр яг альбы усны дагуу амбасадор боё одоо төлөөлөгч гэдэг энэ одоо ажлын байрн дээр би анх одоо альбы усны талд байцсан байхгүй. Аа. Тэгээд хоёул Facebook гээ нэзөө Instagram дээр бас нэг их ингэ галцдаг би ингэ сакстай холбоотой юмудаар ингэ юм яриад л байдаг. Хэрэгтэй хэрэггүй бичээлээ аа багхай хатугай ч юм даа нийт сакс мүр тохо аа томи гэдэг гэнцэн бүрийн бичチール байдаг тийм үрэн ийм хүн байх стым бодоо гэж зүрх хөдлөнгүн зөөс юу гэж бодож байх стыштэй уус л тийм штэ тэгжиж басан юм чи бас нэг саксны чим бас нэг олон таниулын зурч нь тэгээд ялмаа багдэр ийм юм ус байх стых байхгүй би одоо энэ жил одоо бидний залуучтай аягүй их орж ирч та одоо металл дээр хэл эмси тий тэгэл ингээл үрхэтэй юм гээд үүнэс ингээд гол сагсны үрэл үй айг уух томорж дж штэй те бүгд ингээд сагсаг гэсэн үг сэтгэлдээ маш их болж дээ тэгэл энэ зүйлүүд баяртай. Очивол ял нэг багийнхын бас үнэ фанатин зэргээр бас багийн дотоод асуудал төрөл баг оролцож джин. За оролцсон шидв гарах төрийн ташааж джин те. Гэтэ ингээд бүх юм уур амьсгал хамт байдаг джин. Айм гоё юу. Би болол те ингээд утсан. И хүмс илүү байх хэвээр байна. Тэгжээж ин ч ингээд олон чи ялгын сагсны биш өөр хүн өнцгэс өөр саксыг уяалдаг хүмүүсийг өнцгэс ч юм шиг юм би тайлбарлаж болж гарч байгаа юм. Тэр их хүнд үргэж яах вэ? Би л айгүй их байсаа гэж хүссэн. Тэгээд гоё нэгт гоё өршөлт өгчтэй болмор юм. Аа тэгснээ хоёр дахь удаатаа болохоор яг ийм хүн байх гэсэн юм. Гэтэвэл гэтэ ийм хүн байгаад буруу байвал амар ортойхгүй. За бастал. Яа тэгвэл одоо жишээлбэл миний сошиал даагчад 400 мянган байхгүй тэгэхээр энэ бол жишээлбэл баг таа гэж би удаж жишээлбэл авто та ботхгүй их тоо шүү дээ тэгэхдээ 400 сая мөнгөнд хан дагчаахад би буруу юм ярьж буй жишээлбэл тэгэхгүй буруу мессеж түгэж болохгүй байхгүй тэгэхлээр бас нэг бодлон зөв байхгүй бол энэ хүмүүс их аюултай тэгээ одоо би жишээд саксыг зөв мөнгө болгоод харцсан байж байла шүү дээ тийм үстэ тэгэхдээ Вьетнам байхгүй шүү дээ дагчаа Вьетнам байхгүй шүү дээ Вьетнам аа тоочлол нэг тийм яваа шүү дээ баг Вьетнам нэг заа мачиг хуухтынхаа нэрээр амлия надад нэгч вьетнам байхгүй аа анги гарахдаг ш tilt заа за за тэгэд ерөнхийдөө бас би бодвол авахчээс харьд утга энэхэд авчла одоо батруу санчрын одоо бид хоёр бол нийтдээ нэг бага хоёр цаг шиг хоёроо дуусчих гэж байна нэвтрүүлэг нэвтрүүлэг гээд подкаст маань я мхос ханагдв тэгээд бас хэлчих гэсэн зүйлийг хэлж чадсан уу маа түвэл гэж чисэн хэлээ даа гэж бодч байгаа тэлж амжиг үзүүл байгавал уу тэгээд ер нь яг та ерөөдөө л хоёлаа зөв л юм ярилж штэ яриад л яриад л ахлаах ихдээ ерөөдөө бас нэг тийм айхтар тийм одоо юу гэдэг нь манхын зүрэс ахсэрлээ штэ ер нь энэ бас ахсэрлээ тэгээд энэ дэр бол нэг айхтар нэг буруу зүрэмэрсэн гэж бодохгүй юм яг тэгээд за хүмүүс юу гэж ойлгах юм өөр өөртөө хараа тэгээд өгөлтийн нэрч гэж л батчих шигтэй. Яг түрүү дөрөв нэмээд хэлэхэд бол тэрий ам зүрийн энэ төрлийн гадны хамаатан ингээд когш мууш ингле мэлээ гээд ам зүрийн яرخлаг бол тэрэн дээр угаасаа тиймс энэ тодорхой юм жиг өөрөө хөлийгсэн бод юм л үү хэлчихвэ. Тэгэж л батчих. За сүлдт нь яг нэг л юм яар. Би одоо энийг юу нэвээр баг орж ирж байгаа сакстаалпад бүхнээс соёоч ботдий. Монголын бүх цаг үеийн гарааны дартыг нэрлэх юм л хэнийг нэрлэх байна. Би бол үөрхиг ингэж нэрлсэн нэг дээр шарвах. м тагва тав дээр шарвах. дөрв дээр адги. м. хоёр гур дээр санчир тав. нэг дээр би хамгийн хөдөлгөөттэй нэг агаал л даа. Тэгтээ бол энэ хатаг. м. гэж бодож байна. Буцаг уу ихээр яг одоо цэгийг ч юм уу эсвэл одоо их хаах их ч юм уу юу байх гад. нэг хүндлгүй байна гэж би тийм бодоорой. Зүгээр магадгүй аа би энэ хаа дэр одол гэж бодчих. ааа. тийм э тийм тэгэл аа тэгэл бүх цай юу гэхээр бас тэ нэг дээд түвшин баяр хорж ирхгүй л гэдэг басна тий. тий дөрв дөрв ингээ орын хэвэл тий зөв окей за шууд нэрлэе тэгвэл за нэг дөрв нэг дөр хэмбэ. нэг дөр за хамгийн өндөр тагаас нэглэхөө 5 дөр хэмбэ. тэг хада тэгэл 5 дөр одоо одоо хамгийн өндөр ирсэн за шарух хугаас 5 дээр байх бол бүтэнд жирэг амгууд юм чи. За дөрөв шарух хотго 2 дээр л дөрөв тав дээр бол. Асуудал үүсчихэж байна. Хотгиг бол би 5 дээр хийх болчих. Тав дээр ихөө бүр тэг дөрв дээр биш тав дээр болох шүү дээ. Аа. Шарух хотгойрч юм. Аа. Тэгээд дөрөв дээр бол бод. Тэгэл төвшин байраа хорж ирэх боллоо. Энэ ч бодчих мэдээж ярив те мэддэг юм чи. Тэгээд за 3 4 дээр л 2 3 дээр олж өндөл талбаар байх нь л да. Яг нэг аль нэлийг. Миний бодлоор яг яг гараанд бүх цаг үе хэрэг яг одоохондоо нэг тийм бууж ирэхгүй. Гэхдээ 2 3 дээр ер нь л том санч хэрэгэл энэ дээр хинж марахгүй л бол та. Том гэсэн яг яг бас нарийн хэрвэл дөрвөлөө орч шүү дээ. Тэгэхээр чи зөв окей зөв л байрлал нь. 2 дээр зүгээр нэг тав хүн гэл боттой тийм түр би сонирхолтой болог л суучих гэдэгтэй яг хариулахгүй байсан ч болов. Окей, одоо тэгээд айлын дэргэх үйлдэлтэй зөндөл олон тагсаа. Хүмүүс энэ дээр л өөр өөрөстэй хараал хүмүүс дүү л. Тийм шүү дээ. Зүгээр л. Би яг яг орж ирэхгүй н орж ирвал сэлжмэр бай. Нэрлжмэр байналалтай. Гол нь яг орж ирэхгүй тийм болохоор. Яг бүх цаг үеэрээ яг санад болохгүй. Окей. Заа заа. За тэгээд ерөнхийдөө подкаст менд хүрээд өндөрлөгч бэйн. Гой яриа өрнө үлч а сагсны тухай гой мэдээлэл солилцсон санчтай маш их баярлаа. Тэгээд манай энэ удаагийн подкастын зочноор санчр байла. Тэгээд powered by Airplane AI хөгжөе. Маа подкастын амтрагчаар Mo TV, Stanley. За тэгээд хибариз амтрааж лж байна. За тэгээд санчирийн хачид усны өндөрсөн дөр амжилтыг үзсэн өрой. Манай подкаст дээр үрл сай авч хүрсэн ирсэн. Маш их баярлалаа. Тухтай ч чадсан уу? За мэдээ жирэг диглээ. Ер нь л үнэл яригц юм тийэрчлээ шүү дээ хүмүүсээ асуусаа одоо совирчээс асуулт бүгдийг ярьчлаа гэж бодож байгаа тийм үргэн дэвэлла. За за баяр таа тэгээд 3 дугаар эпизодоор уулзцай. Бай бай. Out bye, airplane. Podcast room-ийн хамтрагч чаа. He Paris. Mo TV. Stanley.